Намсрын банзрагчийн зохиол Намрын шүн намуухан. Олон үеийн турш зөвхөн хээрийн салхитай ханьсан ажин төчн байсан атар онгон эрдэнэт уулын шинсэн ой өдөр шөнөгүй нүргэлэн нэжгэнэх моторын сүрд дуунд сайн дасаагүй бололтой өчүүхэн төдий хөдлөх салхины аясаар найган ганхаж ногоон шилмүүсн чичигнэн хөдлөн уулын арын уучмхан урт хөндийгөр түмэн зүлийн машин тэрэг өгсөж уруудан давхилдаж үнд дугуйн дороос нь улбар тоос хойлорн босож хөндий уруудан суунадлаа. Энэ хөндөд хэдхэн жилийн өмнө туурчдын майхан дэрвж онин сүрэг налааж салхин аясаар хамхуул хийссэн агчиг уйдхын утаг байсан бол одоо төм түжигнэж бум бужигнсан их хөлийн газар болжээ. Энд ч байшин барилга барьж сувг шуудуухаж өндөр хүчтлийн ган шугам босгож тэнд ч төмөр зам тавьж ган хоолой ухсарч байна. Ирээдүйн уулын хүчрэхэг том үйлдвэрийн эхлэл болсон үйлдвэрийн бааз, баяжуулах комбинатын барилга байгууламж, шинэ хотын анхны хороололууд, банз дүнз, эс хайрга цемент шохо, тоосох хавтан атсан хүнд ачааны машинууд зогсоо зайгүй цовно. Эрдэнэт. Энэ нэрийг хэдхэн жилийн өмнө нутгийн ханд мэддэг байв. Дараа нь хайгуулчдын өдрийн тэмдэглэл тайлан мэдээнд цухс цухсхан бичигдэж байсан бол одоо газар дэлхийн хаанч амтхан байжээ. Энд шинэ үлдэр байгуулахаар газар газраас зорин ирсэн олон хүн бүгд ирээдүйн том уулын үйлдвэр шинэ хотыг сэтгэлдээ үзэн баясаж аз жаргалан төсөөлөн бодхур улам сэргэж нүүрэнд нь инээд баясал тодорно. Зилүүд нутагт шинэ амьдрал цогцлон бүтээхээр ирсэн олон хүний нэг нь миний туужийн баатар Цэнгэл охин билээ. Тэр бондгор бор охин барилгын техник мэрэгжлийн сургууль төгсөөд нөхдийн хамт Эрдэнтийг барьж байгуулахаар асар их хүсэл мөрөөдөлд хөдөлгөдөн ирсэн. Цэнгэл жаргах нартаа уралдан Эрдэнэт уулын оройд гарч ирлээ. Зуны дунд сарын 10-ын тунгалах хурц наран хайлсан туглаг мэт мэлтгэнэн мэлтэлцсээр алсын уулын цаагур далд орлоо. Нар шингэсэн зүүн тэнгэрийн хаяа нэлдээ шаргалтан улаарч төмөн өнгийн цацраг туяа солонгорн татжээ. Цэнгэл завтай цагтаа эндэрж уулын ар хормоогоор нааш цааш давхих олон машин шинэ үйлдвэр шинэ хот нь хэрхэн сүмбэрлэн босож байгааг гайхан сонирхон харж ирээдүйн сайхан амьдралаа тунгаан бодож суух нэн дуртай ажээ. Шинэ газар түүний сэтгэлийг татах зүйл маш олон. Хэд хоноод уулын оройд гарч харахад цоошин барилга байшин зөндөө нэмэгдсэн байдаг байлаа. Тэр хэдийгээр нийслэл хотын хөл хөгжөөн дунд бага насаа өнгөрөөсөн боловч ийм их хөлтэй нүсэр ажил өрнсөн газрыг үзээгүй. Балчир наснаасаа аавыгаа дагаад барилгын талбайд бишгүй дээл очиж байсан. Техник мэрэгжлийн сургуульд сурч байхдаа хотын аль нэг хэсэгт барилга дээр дадлах хийж байлаа. Гэхдээ энэ Эрдэнэт шиг учир тоомын мэдэгдэхгүй аврах их барилга байгууламж үзээгүй билээ. Энд юм бүхнэн нэгэн зэрэг босож сүндэрлэж байгаа нь гайхалтай. 2 жилийн өмнө Эрдэнтийг барьж байгуулахаар саналаа өгч эвлэлийн анхны илгээлт аваад 56-улаан ирж байхад шинэ хотын анхны хороолын анхны байшингийн сүрийг ухаж үйлдвэрлэлийн баазын барилга дөнгөж эхэлж байжээ. Өнгөрсөн 2 жил шахмын хугацаа залуу усгийн амьдралд гүнзгий ул мөрөн үлдээсэн билээ. Гинэн томоогүй дэм болж эндэж гинтсэн ч удаа бий. Тэр тухай нэхэн өгүүлье. Наймдугаар сарын 20-доор хур бороо илбэг зуншлаг сайхан байлаа. Нийслэл хотын дээгүүр хөнгөн цэнхэр манан суунаглаж борооны бараан үүс тэнгэрт бөөн бөөнөр нүүдлэн
Өглөөгөр хэсэг зур ширүүн бороо шаагиснаа. Өд хивээхэд тэнгэр цэлмжээ. Нийслэл хотын залуучууд Эрдэнтийн бүтээн байгуулалтад очиж ажиллах илгээлтийн хөвгүүд охтыг үдэж мордуулхаа цугласан байна. Эрдэнт явах гэж сэтгэл нь хөөрсөн 56 залуусын дотор намхан нуруутай, торомгор хар нүдтэй сэргэлэн бор охин ийш тийш сэртэлзэн харж ялдамхан инээмхийлэн зогсож байсан цэнгэл охин өлгөө. Илгээлт өгөрлөн шинэ үйлдвэр байгуулахаар зоржгүй залуусыг аян замдаа сая явж зорьсон үйлстэй өндөр амжилт гаргахыг хүрээж олон хүн үг хэлв. Үдэх цуглаан дуусаж холыг зорих залуучууд машинд суухад цэнгэлийн их нулимсан хүчлэн байж, "За, миний охин, олон аавын хүүгүүдтэй эвтэй явж, эцгийнхээ дутуу орхисон ажлыг нь нэр төртөө гүйцээд гим шүү" гэж захихдаа хоолоо нь зангирав. Цэнгэл хөдөөгөр хол газар явна гэж баярлан хөөрч байсан ч эхийнхээ ийхүү хоолоо зангируулан хэлсэн үгэн дуурын өөрийн мэдлгүй гаргасан нулимсаа бошуухан арчаа. "Ээж минь, надад санаа зовсны хэрэггүй дээ. Охин чинь сайн ажиллана" гэжээ. Илгээлт техник тээсэн машин алгуурхан хөдөлж, бүдэн гаргаж ивэн хүмүүс машин даган гүйж, гараа гуцалцуулан талалсаар үлдлээ. Цэнгэл тоглон нулимстай эргэн харахад ээжийнх нь энхри сайхан царай хэдийгээр зовиортайч гэсэн албаар инээхийг оролдон байгааг хараад зүрх нь хүчтэй дэлсэн асгартал уйлмаар санагдсан ч хамт яваа нөхдөөсөн ичиж зовн Аманда, "Баяртай миний сайхан ээж минь" гэж шивгэнжээ. Машин цуваа төдхөн хотоос гарч дардан замаар нисхэтэл жирийлгэв. Залуучууд инээж шуугилдан заримдаа сүртэй сайхан дуулалдна. Цэнгэл ээжийнхэн хэлсэн үгийг бодож, "Би аавынхаа дутуу орхисон ажлыг гүйцээхээр явж байна" гэж бодлоо. Тэр нэг 8-р ангид орох намар эцэг нь гинтийн ослоор нас барсан. Цэнгэлийн эцэг олон жил барилгад ажилласан манай Ахмад барилгачдын нэг билээ. Цэнгэл багаасаа барилга байшин барихыг ихэд сонирхдаг байсан бөгөөд аав шигэ барилгачин болох юмсан гэж хүсэж явсан удаа бий. Эцэг нь нас барж хэзээж мартагдашгүй өө гашууд унсан тэр хар өдөр аав шигэ барилгачин болж түүний хийж гүйцээгүй ажлыг үргэлжлүүлнэ гэж эргэлтгүй шийдээд 8-р ангиа төгсөөд барилгын техник мэрэгжлийн сургуульд орсон. Илгээлтийн залуучууд зуур ханаад Эрдэнтед ирлээ. Олон удаа сургыг нь сонссон Эрдэнэт гэдэг нь ямар шуухан газар вэ гэж залуучууд бүгд сэтгэл догтлон машинаа зогсонгууд буун харааж ийш тийшээ харлаа. Цэнгэлийн нүдэнд юуны өмнө модтой өндөр уул тосов. Эрдэнэт гэдэг нь тэр байх гэж бодлоо. Залуучуудыг ирээдүйн Эрдэнэт хотын дарга нар тосон авч байр сууцнд нь оруулжээ. Сувраа гурван уртхан модон байшин тэднийг оруулахад Цэнгэл, танихгүй хоёр охин, техник мэрэгжлийн сургууль хамт төгссөн гал долгор химээх амтсар шар охины хамт дөрвөлээ нэг өрөөнд оров. Долгор өрөөндөө оронгуудаа, "Ингээд бид дөрв нэг айл болдог байжээ" гэснээ хинхэн ороо хаана байрлуулахыг зөвлөв. Цэнгэл цонхон тушаа ороон засаж байтал тэднийг хоолонд ор гэж дуудлаа. Залуус мөн л инээ чуугаан болсоор гуанзанд орцгоо. Цэнгэлийн хажууд дэгжин хувцастай үсээ урт ургуулсан зэрэмгэр цагаан залуус суудалд таарчээ. Тэр залуу хоол идэх зуур үй үй цэнгэлийг ширтэн сонин хачин юм ярьж нөхтийгөн инээлгэн бүхний анхаарлыг өөртөө татаж амжив. Хоолны дараа залуучууд гадуур явж орчныхан газар орны байдалтай танилцсан. Эрдэнтийн орд газрыг анх нээсэн хайгуулчдын сууж байсан хэдэн модон байшин, хоолны газар, дэлгүүр, мохлог төдийхөнтэй хайгуулчдын тосгон гэж нэрлсэн газраас барамтай байгаа гүдгэрийн цаан, Эрдэнт хотын анхны хорооллын хэдэн байшингийн суур ухаж төмөр тулгуур зоосон нь сэрэлцэн харагдана. Өмнөх нь уулод өгссөн зам, ухсан шуудуу
тодоостод харагдана. Тэр уулын зүүн хойд сух чигтэй газар уулын байжуулах комбинатын барилгыг барих бэлтгэл ажил нь нэгэнт эхэлсэн аж. Залуучуудыг хүлээж авсан дарга нарын нэг нь тэднийг дагуулан явж энэ бүхнийг тайлбарлан ярьжээ. Маргааш өглөө илгээл техник ажилд хуваарил. Цэнгэл долгоор хоёр танихгүй зургаан охтын хамт будгийн нэгэн баригадад орлоо. Тэдний баригадын дарга гэж 40 иргэн насны аашмуутай яхир байрын эрэгтэй хүн дагуулад баруун тийш явахдаа одоогоор будаж шудах ажил эхлэх болоогүй. Тэгэхээр шавар зуурмаг зуурах, тоосго зөөх зэрэг ажил хийнэ. Та нар бодвол техник мэрэгжлийн сургуультад сурч барилга барих арга ухааныг заалгасан байгаа биз дээ гэлээ. Баригийн дарга охтуудаа нэг барилгын дэргэд авчираад зуурмаг зуурах үүрэг өглөө. Түүнээс хойш 20-д хонож байтал дөрвөн давхар нэг байшингийн өрлөг дуусаж дотор талын будгийн ажил эхэлсэн тул будагчин мөсгүүчүүл 7-8 орс хүүхнүүдийн хамт нэгэн баригад болж хамт ажиллах болов. Орс Монгол бүсгүүчүүд хизээний танил юм шиг инээж шүүгэн ажилдан орлоо. Монгол охтууд бүгд техник мэрэгжлийн сургуулийн будгийн анги төгссөн болохоор толгой дан ажиллахыг хүсэж байлаа. Тэд багс будгаа зэхэж байтал өндөр нуруутай буржгар шарвстай орс хүүхэн Монгол охтын дэргэд ирээд "Сайн байна уу?" гэж монголоор мэдлэхэд охтууд сонирхон харж хариу мэдлээ. Тэр орс бүсгүй Монгол охтыг бас сонирхон харснаа. "Би Нина Петровна" гэд цааш ярих гэтэл чухам юу гэж хэлэх учраа олсонгүй төгдөрснэ. Орсоор хідэн үг хэллээ. Баргадын дарга тэр эмгтээтэй орсоор хідэн үг сольсноо. "Нина Петровна, та нарын багшаар ажиллах юм байна. Энэ хүнийг дагаж ажиллах хэрэгтэй. Энэ эмгтээ өндөр мэрэгжилтэй хүн" гэлээ. Нина Петровна 8 монгол охины нэр усыг асууж дахин дахин хэлүүлээд хаан яаж бодохыг заагаад өөрө будаж үзүүлв. Охтууд түүний зааснаар уралдан будаж эхлэв. Тэд 2 жил бишгүүдээ барилгын хан шохоодж хяавгуулц тавьж тосон будгаар будаж дадлах хийсэн тул хүнээр нэг их заалгаад баймаргүй санагдан тус бүрийнхэн хуваар таныг будаж байтал багш эмэгтэй гараараа дохин болиулж баахан юм хэлв. Гэвч тэд ойлгосонгүй бие биенээ харж жуумалцв. Ойролцоо байсан баригадын дарга тэднийг муухай харж "Та нар юундаа инээлцсэн юм бэ? Энэ будсныг чинь буруу гэж байна. Зарим газар нэмгэн, зарим нь зузаан болж байна" гэж байна. "Бас будаг их асгаж байна. Багсаа будагтай хамаагүй их дүрсний хэрэггүй" гэж байна. "Бэтгэ яарч дур дураараа будах гээд бай. Багшийнхаа зааснаар буд" гэж тушаангүй хэлэхэд охтууд будсан хана харвал нэрэ заримдаа нэмгэн, заримдаа зузаан нялсан байлаа. Цэнгэлэг байрандаа ирэхэд хамт байдаг 3 охин нь эзгүй байлаа. Бодвол кино үзэхээр явсан бололтой. Цэнгэл орой ажилласан ирээд саяхан танилцсаж байгаа залуутай сэн болцож уулзах гэсэн боловч тэр залуу болзондоо ирсэнгүй баахан урамгүй байжээ. Цонхоор харлаа. Үдшийн бүрий болжээ. Холхон зоосон цахилгаан дэнлүү нэгэн зэрэг ярсхийн аслаа. Эрэгтэйчүүдийн байрны тэнд гитар дуугарч хүмүүс дуулдна. "Уулзна гэж хэлчихэд болцсон цагтаа очидгүй янзын нөхөр юм аа. Намаг хурч эзгүй газар зөндөө зогсоочход өөр охинтой кино үзэж байгаа юм биш байгаа" гэж гинэт бодоод хор шарн буцлан сууж байж чадсангүй гадаа гарлаа. Цэнгэл хүний амьдралын өндөр шатны 18 дахь гişгүүр дээрээс энэ хорвоог шохоорхон харж байгаа гинэн хонгор сэтгэлтэй охин билээ. Амьдрал гихч өргөн бөгөөд ширүүн давлгаатай далайд хөл тавьж толгой даан ороод төдий удаагүй учир ёстой буух газраа мэдэхгүй дэвхэрч явдаг дэвхрэх шиг хаашаал бол хаашаан эргэж хөлбөрч мэдэх гинэн томоогүй үедээ яваа юм. Цэнгэл байшингийн үдний довжон дээр гүйрэн сууж хайрын өгсөн залуу хүрээдэрх болов уу гэж гордно. Гадаа нэгэнт харанхуй болжээ. Гитар тоглож дуулж байсан залуус хайчсныг бүүмэд чимээ алдарчээ.
Цэнгэл нилээд удаан сууж байснаа өнөө залуутай очиж уулзъя гэж бодоод эрэгтэйчүүдийн байр руу зүрх гарган алхав. Сэтгэлтэй залуугийн хажуугийн өрөөнд хэдэн хүн байгаа бололтой цонхны гэрэлд толгойн шовлзон. Ойртон очиод харвал гурван залуу хөзөр тоглож байхаар нь бошуухан холдож тэдний байшингийн араар клуб руу очдгийн билүү гэж санаад хэд алхтал хүн ярилцах шиг болохоор нь зог тосон байшин налуу. Ойролцоо хоёр хүний бараан дүрс сүүмэлзв. Чи өнөөдөр хідэн төгөрөг авав да гэсэн танилтуу дуугархаар ихэл сандарч зүрхэн түг түг цохлон тэдний яриаг чагналаа. Дөнгөж 75 төгрөг гэж нарийнхан дуутай хүн хариулв. Чижих авчээ, би 20 дахь юм авсан. Их мөнгө олж жаргалтаа сайхан амьдрна гэсэн чинь аль вэ? Найз минь, ажил хийхгүй бол зүгээр байхад хэн мөнгө өгөх юм? Сайн л ажиллахыг бод. Үгсэн хойноо сайн ажиллах. Тийм сүрх юм бол чи махаа идэж байж сайн ажиллаарай. Би тэгж зовлогоон зовоохыг хүсэхгүй. Ирээд 2 сар шахлаа. Цалин гэж 100-аас дээш гарсангүй. Би чамаг дагаж чиний үгэнд орж ирээ үсттэй. Чи дэмий тэнхэн ихтэйд байна шүү. За гайгүй хэвтэн. Би уулаасаа шавар зуурч газар ухаж амьдрах хүн биш шүү. Чи орчуулагч хийнэ гэсэн яалаа? Хэд дахин гуйсаа. Цаа дарга нар чинь тоож үзэхгүй. За их над чиг орс хэлтэй хүнийг голж байгаа ухаантай юм бол хожим хойноо хамаа барих байлгүй. Нэгд орчуулагч хийхгүй юм бол байрандаа хэвдэж байхаар тоос өрж шавар зуурвал хэд гурван мөнгө олно шүү дээ. За за болли. Дуртайгаараа чи шавраан зуурч их мөнгө олоорой. Энд чинь орон байртай мөнгө төгрөг их өгдөг ер нь юу юу л гээд байлаа та. Юм бүрэн л диваачингийн орон шиг л юм яриад байсан биш үү? Тэр сайхан их чинь бид барьж байгуул нь шүү дээ. Үгүй ердөө мундаг хүн гарах нь. Мундагч байх вэ дээ. Бид ирээдүгэн бодож ирсэн. Өвгөн чинь тэр ирээдүйн сайхныг хүлэн сууж залуу насан шавар шороон дөнгөрөхийг хүсэхгүй байна. Тэгэд яах гэж? Яасан ч чамд хүртээлгүй ээ. Тэр хоёр архиуж байгаа бололтой гүд гүд залгих нь дуулдв. Дахин юмч ярьсангүй цааш явж харанхуй дунд уусах адил алгуулчихв. Цэнгэл байшин налсан хэвээр гайхан хоцорчээ. Түүнийг ирсэн өдрийн оройн хоолн дээр хажууд нь сууж сонин юм ярьж нөхдөйгөө бишрүүлсэн дэгжин залуу салахгүй дагах болсонд анхандаа ихэл ичиж зовн зүхтадаг байжээ. Хэлгэлтэр ирсэн 50 гаруй залуусын дотор тэр залуу шиг царайлаг дэгжин хүн байсангүй тул огтуд шохоорхон хайрын харц чулуудавч тэр бүхнийг ер тоосонгүй ганцхан цэнгэлийн хойноос өхөн хатан хөөцөлдөж гой сайхан өхтөө захиа өдрөнжилгүй бичнэ. Олон сайхан охид дундаас өөрийг нь шилж тоосонд цэнгэл заримдаа баярлан заримдаа айж түгшнэ. Нөхтөн тэр хоёрыг холбож тоглоом наадам болгоно. Тэр залуу орс хэл сүрхийн мэддэг бололтой ярианда үргэлжил орс үг хавчуулан ярих дуртай. Гадаад сургуульд суралцсан бололтой бөгөөд нөхдийнхөө дуулж сонсоогүй сонин хачин юм их ярина. Цэнгэлтэй уулзах бүртээ оюрм сайхан үг урсхан. Цэнгэл ийм сайхан юм ярьдаг эйлтгэхэн ааштай сайхан залуу ерөөс үзээгүй санагдна. Гэтэл хайр сэтгэлэн өгсөн залуу нь ажилдаа дур сонирхолгүй зөвхөн их мөнгө олох гэж энд ирсэн байжээ гэхээс нэг л эвгүй хачин санагджээ. Түүний маргааш орой залуучууд ажилдаа явж ирээд зарим нь тоглож наадан зарим нь гадуур явцгааж байранда бас л нэгэнч үлдсэнгүй. Цэнгэл байрныхан октоос сугран хоцорч ганцаараа үлджээ. Түүний санаанаас өнөө харахуугийн эвгүй яриа ер гарсангүй. Өглөө ажилдаа очих замдаа харахуутай дайрлцсан боловч тэр нь дүлж зүхтаагаад байх шиг болохоор бүр зэмүүн хөрч өөрөө гууж говшаад ирэхгүй бол царай өхгүй юм шүү гэж бодсон боловч хүрээд ирж магадгүй гэж гордон инхүү ганцаар
үлдсэн ажээ. Цонхоор үдшийн бүлээн салхи сэвэлзэн мэнэрсэн толгойг нь сэргэ. Бяцхан тосгоны шавар шавхаа болсон гудамжаар хүмүүс нааш цааш хөлхөн. Машин тэрэг байн байн цонх дөргөн өнгөрнө. Цэнгэл гүн бодолд автан сууж байтал "Цэнглээ гараа тэр" гэж хүн дуудав. Цонхоор харвал үчийн сүмгэр гэгэнд ойролцоох нэг хүн зогсож байлаа. Цэнгэл түүний дуугаар сэтгэлтэй харахуугаа таниад бошуухан гарчээ. Залуу тосон ирж суугдан авснаа. "Чи юу хийж байна? Завтав салхинд жаал явах уу?" гэхээр нь Цэнгэл юуч хэлсэнгүй явж байрнаасаа холдохдоо үеийн өгтө харчихвээ гэж эргэж харлаа. Хинч байсангүй. Бас үдэж болж орчны газар харлан бараалжээ. Тэр хоёр юм ярьсангүй явсаар арын модтой уулын бэлдэрлээ. Цэнгэл орой дээрээ эрвэн сэрвэн модтой энэ ууланд сэтгэлтэй харахуутэйгээ хэд дахин болцож уулзаж байсан билээ. Гэхдээ харанхуй шөнөөр наашаан зүглэж байгаагүй учраа баахан айж төгшин байлаа. Залуу сухцсан гараа улам лавшруулаад ганц ч үг дуугарлгүй явхад Цэнгэл буцыг гэж зүрхлэн хэлж чадсангүй. Тэр хоёр уулаад өгсөн матсаар орой дээр нь гарч ирлээ. Уулын оройд сэрүүхэн сэвэлзүр салхитай байв. Хатаж ганцсан өвснөө үнэр ихэл содон хангалав. Шинийн шууд жиргэн модны мөчөр сэрчгэнэн дуугарх нь аймарч юм шиг. Гэвч хайр сэтгэлээ зориулсан хүн нь дэрэгдэн байгаа болохоор юунаас ч айх билээ дээ. Тэр хоёр хэсэг өхөр чулууны нүмерт зэрэгцэн суулаа. Тэртээ өмнөр машин үй үй гэрлээ гялалцуулан баруун зүүн тийшээ давхин. Тосхны гэрэл тодхон ярилцэн. Баруунтай буй шинэ хотын тэндээс гэрэлгээгээ цацран. Бодвол шөнийн ээлжнийхэн эд ажилдаан шамдаж гаг нүрийн очи шөнийн харанхуй үй үйхэн гэрэлтүүлж байгаа нь тэр бизээ. Залуу дуугүй сууж байснаа гэнэт хүзүүдэн тэвэрч үнсэхэд Цэнгэл гэдийн цахалж "Бойлтоо чамайг ингэнэ гэж санаагүй юм шүү" гэж чичирхийлэн хэлвэл үнсэх гиснээ болж санаа алдахаар нь гайхан харлаа. Харахуу нилээд дуугүй сууж байснаа. "Өдөөд хотод ямар сайхан байгаа бол хэрвээ бид хоёр хотод байгаа бол гэрэл гэгэн цацарсан саруулхан гудамжаар сугдалцсан явж шинэ кино юм уу жүжиг үзэхээр явж байгаа. Үгүй бол бүжигт очиж хөлөө чилтэл бүжиглэж байгаа шүү дээ. Хөнгөн хөгжмийн сүрлэг аяар хормоо дэрвүүлэн бүжгэлчхээд зоогийн газар орж шүд хаг тачим жимсний ус шимэн ууж амттай сайхан хоол идэж суух нь ёстой л залуу насны жаргал да. Тэхэд энд ямар байна? Өглөөнөөс үдэш хүртэл хар шороотой зууралдаад хэр тоосноосооч салх холихтой халуун салах үзэж харах юм байхгүй. Хайртай болсон бидэн хоёр шиг нь ингэж нөхөн харанхуй дундуур уул хатаар тэнэж явах юм. Залуу сайхнаасаа иймэрхүү янцтай өнгөрөх харамсалтай биш үү?" гэ гүнзгий санаа алдлаа. Түүний ярьсан нь ортой байлаа. Цэнгэл үй үй гэр орноо хайртайж төрж өссөн нийсэл хотоо санан үгүйлнэ. Энд ирээд хоёр сар болохдоо хэдэн удаа кино үзснээс хэтэрсэнгүй. Хотод байхдаа бараг орой бүр жүжиг кино үзэж бүжгийн хүрээлэнд очиж бүжиглэж үгүй бол гэртээ зурагт радио үзээд өнгөрөөдөг байсан билээ. Цэнгэл энэ бүхнээ бодож бас санаа алдахад харахуу түүний гарыг аяархан нэлснэ. "Чиний гарч бүр ширшиг хатуу болжээ. Барилгын ажил гэдэгч хүнд юм байна да" гэв. Цэнгэл энэ үгийг зөвшөөрөх аргагүй байв. Барилгын ажил хүнд хэцүүч гэсэн тэр хүнд бэрхээс нь айж няцалгүй ажиллаж сайн аавынхаа дутуу өргөснийг гүйцээж түүний үр дамжаагүй тоосгын өрн гэж чин санаа санаж барилгачин болсон учир ийм үг сонсоход эвгүй санагдаг гараа шалвахын татж аваад "Би барилгын ажилд үнэн голоосоо дуртай юм шүү" гэчихв. Залуу хялмхийн харахыг Цэнгэл харанхуй дундаас сайн ялгаж мэдсэнгүй.
Тэр зүйтэй хүн сонгож авсан мэрэгжилдээ дурлан сонирхож байвал халтрын замаар замнана гэсэн үг. Би чамд даанч хайртай болоод чамаага хайрлсан даал тийм үг хэлсэн юм. Залуу сайхан насаа хөгжил цэнгэлгүй өнгөрөх нь гэхээс сэтгэл зовж байна. Хоёулаа хотод очоод барилгаан барья л та. Заавал энд байхын алдгүй шүү дээ. Хаанч гэсэн эх орны үйлдвэр барилгын ажил өрнөж байна. Хотын барилга дээр ажиллахад хамаагүй дээр. Өдөр нь ажиллаан хийчихэд орой өчнө хоёулаа сайхан зугаалж байна. Хизээ энэ хотыг барьж гүйцэнэ гэж хүлээж суух юм мөддөө үгүй. 10 жил болгохтаж төвхнөхгүй. Чи дархан хотыг харалда. 10 гаруй жил болсон гэхэд нийслэл хотоос юм юмар дутуу байна. Шинэ сайхан хот байгуулнаа гэж хүлээж суутал эмгэн өвгөн болчихно. Ожим хойноо залуу насаа даанч зугаа цэнгэлгүй дэми өнгөрөөж дээ гэж гимшид суул ямар сайн байх вэ гэж хархуу ятгана. Цэнгэлд хэлэгч үг олцсонгүй эргэлцэн. Чи надад хайргүй юм уу да гэвэл бас л хэлэх үг олцсонгүй. Ичиж завод доошо тонгойлоо. Залуу түүнийг тэврэн биедэн шахаж ойртуулад чи хэлэлдэ надад хайргүй юм уу гэхэд тэмсэн гарыг нь эвтээхэн тавиулж мэдхгүй гэчихв. Хархуу санаа алдаж хайргүй юм шивдэ. Би энд ганцхан чамайг бодож өдр хоногийг өнгөрөөж байна. Би сэхэтэн хүн. Угаасаа шавар шорооны ажил хийж явсангүй. Зөвлөлтийн барилгачдын орчуулагч хийх гэж бодож саналаа өгч ирсэн юм. Миний саналыг харгалзалгүй албаар шавар зуурх ажилд оруулсан. Би энд яасан ч ажиллаж чадахгүй гэв. Ийм үг сонсоод цэнгэлийн би зарс хийж. Энд чинь их сэрдүү замтай хүн байх нь шавар шорооны ажил гэж ад үздэг юм шиг дээ. Тэгвэл би хоёрын зам нийлэхгүй юм байна. Би эндээс яасан ч явахгүй. Сайн аавынхаа нэрийг гутаахч үгүй. Юм сургах гэж байдаг халамж хайран өгч байгаа багшаа ижил дасал болсон нөхдөн орхихгүй гэж эрэлсэн бодоод босох гэтэл харахуу бэлхүүсээр нь тэмрэн авч чи яав жаа сууйл да гэхэд харилаа маргааш их ажилтай гэж цэнгэл хэллээ. Залуу ихэл гунигэлсэн янцтай сүрс алдаад за яах вэ чи хүртэл хад үзэж байх шивдээ гэхэд цэнгэл бас түүнийг өрөвдөн тэгэд яах гэж гэв. Хотоор явахгүй шүү дээ. Хоёлаа энтэл бай. Сайн дураараа ирсэн юм. Сайн дураараа буцаж болдог байгаа. Би барилгаасаа холдохгүй. Тэр зөвлөдөө. Гэхдээ заавал энэ новширсан газар ажиллах ямар хэрэг вэ? Хотын барилгад очиж ажиллая. Чи барилгын ажил хүнд хэцүү гэсэн шүү дээ. Барилга барих юм бол хаанч л ажиллах биз дээ. Тэр чи тийм л дээ. За яах вэ? Чиний аяыг дагаад эндэн байл да. Чи надад үнэн сэтгэлээсэн хайртай юу? Хайртай. Харахуу ихэл баярлсан амттай тэмрэн аваад хошуун дээр нь шов хийтэл үнсчихв. Цэнгэлүүдийн 18 хүрхтэй эр хүнд ийн үнсүүлж үзээгүй тул нүднээс нь гал бутрах шиг болж яах учран ололгүй нүдэн тасанж. Залуу түүнийг лавсруулан тэмрэн авч ам хамар аль дайрлцсан газраа ховдоглон үнсэхэд цэнгэлийн амьсгал давхцсан юу болж байгаагийн учрыг шухаарсангүй хамаг би энэ мэдрэлгүй юм шиг боллоо. Цэнгэл үүрээс өмнө байрандаа сэмхэн орлоо. Хамт байдаг охтоо мэдчих болов уу гэж сэтгэл зовж байсан боловч тэд өөр сэрэг шинжгүй унтаж байхаар орондоо смерхэн ороод сэксийсэн үсэн илж санаа алдлаа. Тэр шөнийн явдлаа санахад нүүр нь халуу өргөн биеийн нэг л эвгүйцэд байх шиг болохоор хүнжлөөн толгоо дээгүүрэн нүмерэн нүдэн анилаа. Харах бүр сэтгэлийг нь булааж байдаг сайхан харахуугийн хэлж ярсан нь үнсэж үнхлэн хэтэрхий шунаг ховдог загансныг нь бодох тусам ичиж зовн аймарч юм шиг санагдна. Сэтгэл нь өмөрч байсан боловч
залуу насны бүх нойронд нам цохиулн унтжээ. Хүүе босооч ээ гэхэд унар зочин сэрвэл нүүрэн дээр нь нар туслаа. Хамт байдаг оخت нь бүгд л ажлын хувцаа өмсч өгсөн өөрийг нь шоолж байгаа янцтай жумалцсан байлаа. Хонгор минь хитрхийн их зугаалж байгаа юм биш үү? Ажилд очихгүй юм уу? Гэж долгор инээснэ. Бусдыгаа дагуулан гарчээ. Цэнгэл босох гэж өндийхэд нойр нь ханах ягаач үгүй. Бас бие нь хөндөрлөөд байхаар буцаад хэвдлээ. Гэсэн ч унтж чадсангүй. Муухай хаштай баргадын дарга нь учир зүггүй загнах байх гэж бодоод аргагүй дэм бослоо. Цагаан харвал ажил эхлээд даруй нэг цаг хагас өнгөрсөн байхаар орооч хураалсангүй шалвахан хувцас амсад гарвал намрын цагаан наран нилээд хөөрсөн байлаа. Хүмүүс ажилдаа явсан тул бяцхан тосхонд чимээ шууган бага байна. Аяг цаа олж явах санаатай ванз руу явж байтал "Хөөй цэнгэлээ" гэж хүн дуудлаа. Эргээд харвал эвлэлийн хорооны нэг зааварлагч залуу машин дээрээс даллаж байна. Цэнгэл дуртаад руу алхлан машины дэргэд очиход "Унтаж орхоо юу? Алив бошуухан суу. Би барилга руу явах гэж байна" гэхээр цайч ууж амжаагүй гэж хэлж чадсангүй машин дээр дөрөөлөн гарв. Машин ухсхийн шин хотын зүг тоос усган байхлаа. Хотын зүг гүнзгий шууд ухаж байгаа экскаваторын том шанага дохилдсан бөөм бөөн шороо утган шуудууны ирэг дээр овоолно. Цагаан тоосох, хавтан, төмөр, эл сайр гацсан машинууд уралт нь давхин. Цэнгэл барилга байгууламжийн энэ хөдөлгөөн чимэн шууганы захад ороод минерсэн толгойн сэргэж хөлн хөнгөрөх шиг боллоо. Тэр өглөө бүр нөхдийнхэн хамт барилгын талбай ууд яран явахдаа нүд ирмхийн зур өргөжн тэлж байгаа шинэ хотоо сэтгэл бахтан хардаг билээ. Эрдэнэт хотын анхны хороололд хэд хэдэн орон сууцны байшин, сургуулийн барилга үнэндээ нүд ирмхийн зур болсон шиг санагдана. Хоёрхан сар өнгөрөхөд ийм олон байшин барьж олон барилгын суур тавьсныг бодоход 10 жил биш 1-2хан жилийн дотор шинэ хотоо бүрэн барьж дуусгамаар санагдах болжээ. Цэнгэл барилгынхаа дэргэд машинаас буугаад баригатынхаа нөхөд өдгүүхэд "Чи ч мөн дог байх шүү. Тусгай тэргээр эвлэлийн ажилтнаар бараа болгуулн залар ширж байна уу?" гэж гартаа нээв барьсан нэг залуу доглон хашгирхад цэнгэлийн нүр халуу өргөн шатод өгсөн 3 давхарт гарч ирлээ. Баригатын дарга нь хялаан харснаа. "Чи ч н одоо баятлаа. Ажилдаа ирэхгүй болох нэ. Бүтэн 2 цаг хаагур тэнэж яваа тэрв" гэж өглөв. Цэнгэл үүнээс өмнө ажлаасаа хожимдож нөхдийнхөө дог болж баргатын даргадаа загнуулж байсангүй тул хэлэгч үг олдсонгүй. Долгорын дэргэд очиж хан будхаар багсаан авахта "Чих муха санаатай хүн байна шүү. Өглөө ягт сэрээсэнгүй вэ?" гэж гомрохвол долгор инээд алдан "За маягтай гэдэг нь сэрэх зөндөл дуудахад хүнжилдөө шургаатал хоцорсон штэ. Цаад харахгүй чинь өнгөрсөн шин чамайг ганц сайн баллаж штэ" гэхээр бүр чичиж дахин юм хэлбэл үүнээс илүү хорон юм хэлж шарлаана гэж санаад ханаан бодлаа. Нина Петровна багш нь хайцныг бүүмэд алга байв. Цэнгэл багшийнхаа зааснаар будга жигдхэн төрхийг бодсон ч гар нь хөссөн юм шиг нэг л хачин болжээ. Нойр муухан, гэдэс өлөн болохоор нүд нь анилдаж, гол харлан, арааны шүлс асгаран бодож байгаа хана түшээд унтаад өгмөр санагдна. Ижил дасал болсон будгийн өнөр нь дотор муухай оргуулж, багс нь гарын аяар хөдлөхгүй болжээ. Баргадын дарга нь үй үй хялалдсан хэдэн ширвэн үг хэлсэнд адарч байна гэж бухимдан байлаа. Тасалгаан дотор тунч бөхчим амьсгал давч туулна. Цэнгэл хэдий хичээж бодох гэвч нэг л жигд болохгүй. Зузаан төрхснө нь урсаж шалан дээр урсна. Урд нь ийм хайхрамжгүй хандаж байсан удаагүй. Нина Петровна түүнийг сайн бодгчин болно гэж үргэлж магтаж удахгүй зэргийг нь ахиулна гэж ярьж байсныг баргатын дарга сайн мэднэ. Үнэндээ цэнгэл шиг авхаалчтай юмыг амархан сурдаг хүн тэдний баргатад байгаагүй.
Тэр бусдаасаа хамгийн түрүүн багштайгаа ажил төрлийн талаар чөлөөтэй ярьж сурсан бөгөөд зав чөлөөндөө ном уншиж бие даан орос хэл сурах гэж нэрэж байдаг ажээ. Харин ойрноос ном унших нь төдийл үзэгдэхэн болж сэтгэл нь гэгэлцэн тогтур алдан сэрвэлзээд байх болсныг баргаатын дарга нь ажигласан боловч учрыг нь олё гэж бодоогүй. Сайн ажилч нь өнөөдөр ажилласан хожимдж ирээд ийхүү хайхрамжгүйхэн байсанд баргаатын дарга дими бухимдан загнах өөсөв эрэлхийлэн байлаа. Цэнгэл ховинтой будаг дотроо багсаа пал хитэл нь алдаж цагаан шаргал будаг тал тал тийшээ өсрөхд баргаатын дарга бие барьж чадсангүй дэрэгд нь өсрөн ирж ажил хийх дурггүй юм бол наад будгаараа битгий тоглоод бай гэж хашгирав. Цэнгэлийн царай ховс хийж хэн тоглосон самансэрэг багсаа алдчихлаа гэхэд баргаатын даргын нүд гялалцсан гар чин мэдрэлгүй болчихоо юу? Ажилласан хожимдоод бас адрах санаа байна уу гэж омогдов. Цэнгэлийн нүд гялалцсан би хэн хүнд загнуулах гэж энд ирээгүй юм шүү гэчихв. Баргаатын дарга түүнийг алгадчихмаар санагдсан боловч нэг гараа нөгөө гараараа хүчлэн барьж "Яан гинэхөө би гуйж хээлгэж байгаа юм биш шүү. Хийвэл хий, байвал бай" гэж зандарлаа. "Тэгвэл чадахгүй" гэж цэнгэл чанхан хэлчихэд багсаа өөдөөсөн чулуудчихад өрөөнөөс гарахд "Бүр ажил хаяад явах нэ. Улс чамаар дутахгүй шүү. Дуртай газар өөдөө танилаараа" гэж баргаатын дарга занан хашгирлаа. Цэнгэлийн уур омог хэмжээнээс хэтэрсэн юм шиг овлцсон нүднээс нь нулимс өөрийн ирэхгүй асгарлаа. Ухаантай ухаангүй юм шиг явсаар барилгын гадна хаалгаар гарахад Нина Петровна халз туулж "Цэнгэл" гэж сандран хэлэхэд цэнгэл нүрээ даран зүүн тийшээ гүйчихлээ. Нина Петровна хойноос нь гайхан харж байснаа учрыг нөхдөөсөө лавлах гэж дотгошоо орлоо. Цэнгэл эргэж шарсангүй гүйсээр байрандан ирж орон дээрээ эвхрэн унаж цорхрон уйллаа. Уйлах тусам хор шаран буцалж хоолоо өөд нь гашуун юм огшиж гомдол нь улам ихсэн. Зөндөө уйлж дотор нь овоо онгойлоо. "Одоо яах вэ? Яасан ч гуйж очихгүй юм шүү. Юуг нэ дуртай газар өөдөө тонилороо гинүү? Яасан хатуу ширүүн өхтөө хүм бэ? Өөрөө залуу явж үзээгүй юм шиг загнач байна. Би ямар санаатай будаг асгасан юм уу? Олны дунд намайг тэгж загнахын хэрэг юу вэ?" гэж бодоход үнэхэр гомдолтой санагдана. Цэнгэлийг ийхүү үемрэн байтал сэтгэлтэй хархун ороод ирлээ. Цэнгэл түүнийг хармагц ихэр татан уйллаа. "Чимэнь яаж өрхвө? Хин чамаа гомдов?" гэд хажууд нь сууж үсийг нээлхэд "Би энд ачлаж чадахгүй" гэд чарлаа. Хархуу инхрийлэн үнсэж "Миний хонгор яагав" гэж арга дунгүй асуулаа. Цэнгэл үйлэн байж баргаатын даргад загнуулснаа ярив. Хархуугийн нүдэнд хэлэн бадарч "Энд ажил хийхэд хавчиж хяхаад байдаг үнэхээр хэцүү газар шүү. Тэр мөө хинхэх хөгшнийг нам цогчхой" гэд өндөлцөхөд цэнгэл учиргүй байж түүний гараас шүүрэн авч "Зодоонуудыг хийгээд хэрэггүй. Одоо эндээс зайлъя" гэжээ. Цас бороо холилдон орсоор байла. Цэнгэлийн хамг хувцс норж бийд нь наалдан жихрүү төсхөрөн. Өндөр ачаатай машин дээр тэр гав ганцаараа суусан бөгөөд донслогоонд мулт үсрэн унчих гээд сандаргах тул хоёр гараараа татлагаас нь чанга зуурна. Машин цас бороон дундуур ер зогсолгүй давхина. Цэнгэл охин 20 хоногийн өмнө баргаатын даргадаа гомдсон дон болж хамаг хүсэл мөрөөдөл зорьсон зорилгоосоо няцаж сэтгэлтэй хар хүүгээ дагна замын машинд дайгдан дархан хотод иржээ. Хархуу түүнийг дагуулан нэг таньдаг айлдан аваачжээ. Тэднийх амбул олвол хоёр өрөөтэй ажээ. Цэнгэл тэр чигээрээ нийслэл хотод очино гэж бодож байсан боловч бид хоёрын хойноос нэхэл дагал болно энд хэд хоног нуугдсхийж байгаад хот руу явна гэж сэтгэлтэй хархуун хэлсэн аж.
Эхний 7 хоногч яах вэ? Жаргалтай альвэж. Хархуун тэр айлаас холдохгүй хаяа гадуур гарч арх дарс чихэр жимс авчирна. Цэнгэл тэр хоёр хизээний ирэм хоёр шиг байлаа. 7 хоноод би хот ороод 3 хоноод ирнэ. Чи эндэ байж вэ? Алийн болгон айлд байх уу? Манайх олон өрөөтэй. Нэг өрөөгөө суллаж дөхнүүлээд чамаг ирж авна. Хотод очиод хоёулаа ажил хийж сайхан амьдрнаа гэд явчихжээ. Цэнгэл цуг явахыг бодсон боловч ажилласаа зогтож зорьсон зорилгоосоо нятсандаа бантан ээжийнхээ нүрийг харах харахгүй гэж санаад үлджээ. Харин энэ хархуутай ханилан сууж ажилтаа болсны дараа гэртээн очиж эхтэйгээ уулзна гэж бодож байлаа. Гэтэл өнөөх залуу усанд хайсан чулуу шиг сургаггүй болжээ. 10 хэд хоног байтал хүнээр нэг захаа өгүүлжээ. Тэр захаанд "Чи намайг хүлээх хэрэггүй, амьдралаа бодсон нь дээр" гэж хитгэн битсэн байж. Цэнгэл ийм юм болно гэж огт санаагүй байсан учраас дэмэл ойлхаас цаашгүй хэдэн өдөр болов. Муу хүнд хууртан ажил амьдралаа үрж байгаадаа туйлгүй гэмшин нөхдийнхөө өмнө буруугаан хүлээж ажилдаа эргэж орно гэж эрс шийдэв. Эрдэнэ төрх замын машинд дайгдан яваа энэ ажгүй. Машин зам зууртаа саатлгүй явсаар Эрдэнтийн зүүн хөтөл дээр гарч ирэхэд цэнгэл нөхдийнхөө нүрийг яаж харна гэхээс зүрх нь чимчим базлан нүүр нь халуу оргив. Цэнгэл хүн хараас нуугдан явсаар байрандаа сэмхэн ороод харлаа. 20 хоногийн өмнө орхиод явсан байр нь яг л хэвээрээ орон янзандаа байлаа. Хүн ороод ирэх вэ гэж чимээ чагнан орныхон хажууд суулаа. Сэтгүүлээс хайчилж аваад орныхон ард хадсан жүжигчин бүсгүйн зураг "Чи минь хайчиж яваад ирэвдээ" гэсэн шиг инээмсэглэн ширтэн. Цэнгэл энэ алдартай жүжигчний зургийг ихэл нандинн хадгалж яваа билээ. Техник мэрэгжлийн сургуульд орох жилээ энэ жүжигчин бүсгүйн цэл нарийнхан хоолоогоор уянгалуулан дуулахыг анх сонсож түүнээс хойш түүнийг дуулах бүр сэтгэл тогтлон сонсхолсон юм. Цэнгэл гүнзгий санаа алдаад өрөөгөө санхарлаа. Хамт байдаг охид нь бүгд байгаа бололтой ор бүрийн толгой дээр танил альчуурн тохоостой харагдана. Хөлийн чимээ чагнан нөхөдтэйгөө яаж уулзандаа гэхээс ясна хавталцсан. Ажил тарах цаг болсон тул цэнгэл уламж догдлон байтал гадаа хөлийн чимээ гарч хаалхан чахран хүмүүс инээлцээр орж ирэв. Цэнгэл зориг муутайхан харвал найз охид нь ихэл гайхсан янзтай үүдэнд шаваарлав. Цэнглийн нүр түлэгдэж байгаа юм шиг халуу шатаж тэднийг харж чадсангүй доош томгойлоо. Амансар найз долгор нь гүйн ирж тэврэн аваад "Иш хөөх юм чамагийн заавал буцаад ирнэ" гэж хүлээж байсан юм. "Чи мөн золигны нөхөр юм аа? Үгүй тамина энийг хараач. Бүр арьс яс болчихсон байна. Жаргалахөөж явсан хүн чинь арьсан язартал таргалдгийн биш үү?" гэд тачхинтал инээлээ. Цэнглийн нүрнээс гал бутран зүрх нь лүг лүг зохлон нүдэнд нь нулимс цээлэлцэн. "Заа шалчаа минь хүн битгий заваагаад бай" гэж өөр нэг охин хэлв. "Юун завах гэж? Үгүй та нар хар л та. Шанааных нь ясна гоцоочсон байна. Хизээ юм байла. Бондоосон бор ихэн байсан шүү дээ" гэж долгор хэлээд гараас нь татан босгож "Отоохон хоол өгөхгүй бол энэ маань шургачж унах нэ" гэлээ. "Би хоол идэхгүй" "Үгүй ээ, яасан маягтай болов" гэж долгор гомдсон янзтай хэлээд гараас нь чан гахад цэнгэл албаар инехийг оролдон "Найз нь дөнгөж сайхан хоол идчихэд та нарыгаа хүлээж байсан" гэлээ. Охтууд бэбийнэ харснаа орж ирсэн шигэ шуугилдэн гараад явчихв. Цэнгэл хоол идмээр байсан ч нөхдийнхөө нүрийг яаж харах вэ гэж санаад хоцорчээ. Ажилдаа ороход нөхөд минь юу гэх бол хамгийн түрүүнд баргаатын дарга алимуухай үгээр харааж зөхөх байх та. Миний буруу болохоор яаж ч загнаж зэмэлсэн таг дуугүй байх юм шүү.
Тэр савсаг муу хүнийг дагаж яваагүй бол өдөрт нөхөдтэйгөө инээж шүү гэж яасан хөвчөлтөө сайхан байхсан бол би гинт томоогүй болоод ийм юмтай орооцолцсон. Надаас босод охтууд ягаач үгүй байгаа шүү дээ. Тэр нөхөр ер нь хотод орох оронгүй завхуул зайдаг хүн байх. Харин сайхан бие сэтгэлээ бозрох хүнд эзэмдүүлж амьдралдаа арилшгүй хар толд үлдээч. Ээж минь дуулбал яасан их зовхол та. Намайг одоо хинч өөчлөж өршөхгүй. Ажил хайж явсан гээд ямар ч арга хэмжээ авсан гомдох юм алга. Цүм миний буруу. Хөөсөн ч эндээс явахгүй. Сайн ажилчин болж эцгийнхээ нэрийг аривнаар хадгалахыг хичээе гэж бодож суутал. Хоолонд явсан нөхдөн шуугилдан ирж явах чимээээр унтсан хүн болж орондоо бушуухан оржээ. Цэнгэл тал талаас ширтэх нөхдийнхөө нүрийг ч харж чадалгүй доошо тонгоон шалны зүүдэл ширтэнэ. Эвлэлийн үрийн бүх гişүүдийн хурлаар түүний тухай хэлэлцэж байгаа нь энэ ажээ. Эвлэлийн үрийн дараа Цэнгэлийг дур мэдэн ажил тасалж явсан тухай ажил тасалсны хор уршигын талаар дэлгэрэнгүй мэдээлэл хийхэд хүмүүс ихэд анзаарн чагнаж зарим нь тэмдэглэлийн дэвтэртээ юм бичиж байлаа. Цэнгэл буруу замд хэрхэн халтран орсноо нэг нэгэнгүй ярьж цээжин дотор хурсан бузар муухай бүхнээсээ салах юмсан гэж бодож байсан учраас эрснийхээ маргааш нь эвлэлийн үрийн дарагта уулзаж бүхэл явдлаа огтхон ч нуулгүй ярьж бас нөхдийнхөө өмнө буруугаан хүлээж сэтгэл зүрхэндээ идэлэн байгаа шаналлаасаа салж ажиллаа хийхийг хүсэж байгаагаа ярьсан юм. Эвлэлийн үрийн даргын мэдээллийн дараа нөхд нь янз бүрийн юм асууж баахан шарлаа. Тэр бүхэнд нь дараахан дуугаар хариулж байхдаа энэ хурал нь бушуухан тараасаа гэж хүснэ. За асуух зүйлгүй бол санал шүмжиллэн эхлэе гэж хурлын тэргүүлэгчдийн нэг нь хэлв. Хүмүүс хинэн эхэлж ярих вэ гэсэн янзтай бэбийнэ харлаа. Хамгийн түрүүнд долгор гараа өргөн босож хоолоо залснаа. Цэнгэлийн талаар даргын мэдээлэл тодорхой гарлаа. Бид ч учир шалтгааныг нь мэдэж байна. Энэ явдал бол эвлэлийн гишүүн хүнд байж болшгүй муухай зүйл юм. Нөхөд минь бодцгоо л доо. Бид энд эвлэлийн анхны илгээлт гардан авч 56 уулаа. Шинэ хот, шинэ үйлдвэр байгуулахар асар их хүсэл мөрөөдөлдөө хөдөлгөдөн ирчгээд нэг нөхрөө буруу замд орохт нь засаж залж чадаагүй иймд хөргөснө нь бидний буруу юм. Гэсэн ч манай Цэнгэл энэ буруу замд гүнзгий орохосоо өмнө бидэнтэй хэрэгж ирсэн нь тун зүв байна гэхэд буруу гэдгээ үнэхээр мэдсэн болов уу та гэж нэг хүн хэлэхэд хурлын тэргүүлэгч гараараа дохин зөвшөөрөл аваа дараа нь яриарэ гэхэд долгор хурлын тэргүүлэгчд рүү харснаа. Цэнгэл тэр үл бүтэх залуутай холбоотой болж уруу татагдчих байсныг бид сайн мэднэ. Нэг нөхрөө тийм явдлаас хамгаалах талаар бид анхаараагүй байсан бурууг бас ярилцах ёстой. Тэр залуу анхнаасаа өөдгүй хүн болох нь мэдэгдэж байсан. Ажлаас хойш сууж залуучуудыг өөр шигэ болгохыг уриалан гадуур дими тэнэж хоршоо дэлгүүрээс ховор бараа авч дамлан худалдаж байсан. Түүнтэй нийлж ажил тасалж архиуж байсан хүнч манай гишүүдийн дотор би. Тэр бэлтгэгч нөхөр Цэнгэлийг бичгэсэн өөр нэг охины замыг алдуулах байсан. Түүний дэгжин ховц уран гой үгэнд шохорхож байсан охид би шүү. Харин ацаар тэр муу хүн хар балгаа нэг их тарааж амьдсангүй эндээс зайлжээ. Түүн шиг бузар итгээд манай эвлэлийн эгнэнд өөр байхгүй. Гэхдээ ганц гэлтгүй гим уршгаа тарж мэднэ тарьсан ч юм. Бид энд шинэ амьдрал цогцлон байгуулна гэж зорж ирчхэд зарим ганц хоёр хүн ажлаас бэрхшээж хойс суух дэмий сэлгүүцэх хөнгөн ажил хийж их мөнгө авахыг эрмэлзэх чөлөөт цагаа зөв өнгөрөхийн оронд арих ууж агсан согтоо тавих зэрэг дутагдал мэрсэр гаргаж байгааг зогсоох хэрэгтэй байна. Залуучуудын дунд зохиох соёл хүмүүжлийн ажлыг сайжруулах талаар хойшид анхаарах нь чухал байна гэж суучих. Чи ямар саналтай байгаагаан хэл л дээ гэж хурлын тэргүүлэгч шаардахад долгор гайхан харснаа. Ямар санал гэв. Цэнгэлд ямар арга хэмжээ авах тухайгаан гэвэл долгор баахан бодож байснаа.
Миний бодлоор энэ нөхөр алдаагаа бүрэн ойлгосон болохоор заавал арга хэмжээ авах шаардлагагүй гэж бодож байна гэхэд хүмүүс шивэр авир хэлцв. Дараа нэг залуу босоод Нөхөр Цэнгэл бол манай ухамсартай боловсралтай залуусын нэг ээ. Гэтэл 20 гаруй хоног ажил таслах зүрх байсан нь цаашдаа яаж ч мэднэ гэсэн сэтгэгдэл төрүүлж байна. Хэрвээ тэр залуу дарханд буцаж ирээд дагуулад явсан бол наашаа хизээч зүглэхгүй байсан биз. Ажил үйлсэн бодхоос амин хувийн жаргал хөөж явна гэдэг манай залуучуудын жигшвэл зохих зүйл юм. Бид шинэ хот шинэ үйлдвэр байгуулах гэж санаа зорилгоо нэгтгэн ажиллахдаа ямар ч бэрхшээлээс буцаж няцалгүй давн туулж бүхнийг бүтээх тангарахтай билээ. Энэ тангарах энэ хүсэл бодлоос нь няцаж хувийн зуга цэнгэл эрхэмлэн олон хоног ажил тасалсан танха этгээдийг өршөөж хэрхэвч болохгүй. Энэ нөхрөг эвлийн гишүүнээс нь халж ажил тасалсан хэрэгээр шүүхэд шилжүүлбэл зохино гэхэд цэнгэлийн зүрх пал хийж хүмүүс ч шуугилдаад явчихв. Түүний дараа үг хэлсэн хүмүүс бүгдэл хатуу ширүүн шүүмжилж нэлээд нь эвлийн ариун өгнөнд байж болшгүй итгээд гэж зэмлэв. Цэнгэл нөхдийнхөө зэмлэлийг зүрх даран чагнаж санаж бодсон нь ийхүү буруугаар эргэж байгаад ихэд төгшин зөвхөн өөрийнхөө зэмлэж өөртөө гомдож суулаа. Үй үй мэлтрэх нулимсаа сэмхэн арчиж хэний ч өөдөөс зүрхлэн харсангүй. Инхийг нь мэдсэн бол хэрэггүй эргэж ирлээ. Тэр чигээрээ алга болдог байж гэж бодно. Хурал дурилгаар суусан баргаадын дарга үг хэлэх зөвшөөрөл аваад бослоо. Цэнгэл түүнийг үзэн ятсан нүдээр хальт харж энэ могийн ятгалгаар л манайхан бүгд миний эсрэг хандчээ гэж хоромхон зуур бодож амжаад түүний хэрхэн яаж зэмлэн аашилж загнахыг тесч ядан хүлээв. Баргаадын дарга хуралдах стыг тойруулан харж хоолоогоо засаа. Бэ хүүхэд та нарын ярихыг анхааралтай сонслоо. Энэ золгүй явдал бол ганцхан цэнгэлд тохиолдсон зүйл биш. Залуус та бүхэн айхавтар сургаалтай санаж явбал зохих зүйл юм. Цэнгэлийг ийм замд төлөгсөн гол буруутан нь би байгаа юм гэхэд хүмүүс гайхан харлаа. Цэнгэлж сэртхий. Баргаадын дарга дахин хоолоогоо засаад. Тэр нэгэн өдөр энэ охин ажилласан хожимдож ирсэнд би учиргүй бохимдон уурлаж харааж загнасан түмэн буруутай. Яагаад ажилласан хожигдв гэдгийн нарийн учрыг суудалж үзэлгүй. Хатуу ширвэн үгээр дайрч загнаж хөөж туусан нь энэ хүүхдийг туйлгүй гомдож эндээс явхад хөргсөн юм. Цэнгэлийн санаа сэтгэл үемрэн чухам яах ужраан олж ядан байхад нь өтөл бэртгчин муу хүн овчин ашиглаж үүнийг дагуулж явжээ. Хүний сэтгэл гэдэг маш эмзэг зүйл. Эвгүй үг бууны сумнаас хүчтэйгэр хүний зүрхийг шархлуулж чаддаг юм. Бид хүүхэд бүрийнхэн ажил үйлс амьдрал ахгүй айс зан хүсэл сонирхлыг нь нарийн сайн мэдхгүйгээс алдаж байна. Хүүхдүүд хичнээн дэврүүн бодол хүсэлтэй итгэнтгий дуурайнтгай гинэн цайлган байдгийг анзаарахгүй байснаас л ийм юм боллоо. 18 нас гэдэг хаашаач хольбөрч бөмбөрч болох тогтургүй үе шүү дээ. Амьдралын сайн муу аль нэг ч үзээгүй ёстой л хаврын яргуу шиг эмзэг торхон үедээ байгаа хүүхдүүдийг зөв тээшинч буруу тээшинч залж хөтөлхөд тун амархан. Манай хөгжлийн хамгийн сайхан нандин цэцэг болсон үр хүүхэд таанарыган анхааран халамжилж хазайхт нь түшиж халтрахт нь тулж байх ахмад хүмүүс бид санаа амарлангүй байснаас ийм золгүй явдалд өртөж байгаа юм. Гэлээч энэ азгүй явдал эхнийх боловч эцсийнх нь гэдэгт итгэж байна. Манай хүүхдүүд та нар дахин ийм юмд яасан ч өртөхгүй. Намайг
Mana barigadiin hüüktüüd adaaraaştai yahir hatuu gedeg. Би 20 жил эх орныхон дуудлагаар олон газар явж, олон ч барилга барилдсан. Миний хатуу ширүүн зандарч зэмэлдэг нь ганцхан хүүхэд та нарыг ажилдаа нэтвэх зүтгэлтэй сайн хүн болгох гэсэн чин сэтгэлийн эрмэлзэл юм шүү. Гэхдээ ажил сайн хийлгэх гэсэн өрөөсгөл шаардлага тавьж, бусад талыг нь хайхарч үзээгүй дутагдал надад байгаа гэдгээ бүрэн ухамсарлаж байна. Цэнгэлийн толгой гэргүүлж буруу замд оруулах шахсан тэр залуу бол манай нийгэмд өдрийн од шиг ховортсон муу хүний сүудэр юм. Тэр залуу хүүхдүүдийг уруу татж байсныг бэд мэдэж байсан. Манай хяналт судалгаа сулаас болж ганц нэг тийм ашиг завшаан хайгч үл бүтэх хүн энд ирсэн юм. Цэнгэл хэрв надад загнуулан гомдож сэтгэл санаа нь үүмрээгүй байсан бол яасан ч явахгүй байсан юм. Манай цэнгэл хэрв ухамсар муу та ажилд сонирхолгүй бол эргэж ирэхгүй л байсан л да. Алдаж эндэснэ бүрэн ухаарч ажлаа хийнэ гэд зориод хүсээд ирэхт нь хажиглаж яаж болох вэ? Нөхдөн тун хатуу ширүүхэн ярьлаа. Энэ нь Цэнгэлийн цаашдын ажил амьдралд мартагдашгүй сургамж болж, дахин ийм тусгүй явдалд өртгөөс бүрэн хамгаалж чадна. Нөхрөө засаж залж авах нь бидний зарчим мөн. Ийм болохоор манай будагчдын баригадын хамт олон цэнгэлийг нь дан авч хамт олноороо хүмүүжүүлэх үүргийг хүлээж байна. Бид цэнгэлийг тэргүүний хүн болгож чадна. Гээд суухад маш зүйтэй гэж толгор хашгирч хүмүүс инээлтэн шуугав. Хурал дурагдж суулсан нам үйлдвэрчний байгууллагын хүмүүс ч үг хэллээ. Эвлийн гишүүд дахин хэлэлцэж цэнгэлийг хамт олонны даалтанд өгөхөөр шийдвэрлэв. Зуны дунд сарын 10-ийн тунгалах сайхан нэгэн орой цэнгэл жаргах нартай уралдан эрдэнэт уулын оройд гарч ирснийг туужийн эхэнд дурдсан билээ. Цэнгэл өнгөрсөн 2 жилийн дотор хэрхэн алдаж эндснээ нэхэн бодож хамт олныхоо итгэлийг биелүүлэх гэж хичээж мэрийсэн нь сайн барилгачин болох замыг нь нээсэн. Цэнгэл нар шингэсэн зүг харлаа. Улаарын шаргалтах туяан доогуур эрдэнэт хотын шинэ хорооллын олон цагаан байшин яраа. Цэнгэл өнгөрсөн 2 жилийн дотор шинэ хотын анхны хорооллын орон сууц, зочид буудал, сургууль, хүүхдийн цэцэрлэгийн 10 гаруй барилгын дотоод будаг чимэглэлийн ажил хийлцэж, оройн курс сууж, орос хэлний мэдлэгэн ахиулж, 5-р зэргийн мэрэгжлийн үнэмлэх сайхан авчээ. Түүнийг мэрэгжилдээ ахиж өндөр зэрэгтэй болоход хайрт багш Нина Петровна ихэд туслан харамгүй зааж сургасныг хизээч үл мартнам билээ. Цэнгэл одоо баригадынхаа хамт үйлдвэрлэлийн баазад шилжин ажиллаж байгаа ажээ. Зэс молибдений үйлдвэрийн амин сүнс болсон үйлдвэрлэлийн бааз эдүүгээ асар их ажил өрнсөн гол хэсэг болжээ. Тэнд хэд хэдэн барилга ашиглалтанд орж баяжуулах комбинатын суурийг ухаж дуусгаад үндсэн барилгын ажилдаа нэгэнт оржээ. Өнгөрсөн хугацаанд цэнгэл сэтгэл санаагаар үүмэрэн дэгж дэрвсэн бага насан ардаан гэж нэлээд байрхсан бүсгүй болжээ. Зөвхөн сайн ажиллаж аавынхаа дутууг орхисны гүйцэх юмсан гэхээс өөрийг үл бодон байдгаараа мэрийж байгаа нь гинэн томоогүйдээ гаргасан нэгэн удаагийн алдаа эндэгдлийг бүрэн засаж чадсан гэж үзэх бүрэн үндэстэй юм. Тэр нэгэн болчингүй үйл явдлын дараа ажилдаа иргэн ороход хажуугийн нэгэн барилга дээр цэргийн олон залуус ажиллаж байжээ. Барилгачин даачтай хэд дахин хийсэн уулзалт үдшилтэд оролцсон нүдэрийн инээмсэглсэн туранхай бор цэргийн залуутай сайхан танилцсан бөгөөд 2-3 удаа хамтдаа кино үзсэн юмсан гэж. Гэхдээ түүнтэй хайр сэтгэлийн ганц ч үг сольсонгүй. Түүнийг Бадам гин. Бадам бүрэг номой залуу ажээ. Цэргийн хүн болохоор
Завч чөлөө чи баг байдаг биз. Тэр бүр уулзаж үлч чадна. Цэнгэл өдөр өнгөрөх бүр тэлж өргөжин байгаа шинэ хотоо сэтгэл хөдлөн харц суухта хотын ирээдүйг сэтгэлдээ дүрслэн бодлоо. Эрдэнэт хотын барилга нь тэнгэр багнтсан 20-30 давхар байхаж. Хотын дөрвөн том хорооллын дунд Эрдэнтийн туяа нэртэй Монгол гэрийн хэлбэр бүхий бөмбөр оройтой театрын барилгыг цул зэсээр зутгаж хийсэн нь наранд харахын янзгүй гялалтсан нүдгэл буулна. Хотын төв гудамжийг бас зэсээр зутгаж хийсэн нь маш өнгөлөг бөгөөд орчны барилгын дүрс тод тусна. Зэс гудамжны хоёр талаар өтгөн сагалгар улиас нарс гачуур зэрэг эгнүүлэн тарсан нь хөрөн улаан өнгийн зэс гудамжтай өнг харшин хэлхийн аргагүй гоё харагдана. Хотоос зүүн тийшээ уулын үйлдвэрөд өгсөн зам нь мөн л зэсээр хийсэн байна. Тэр замаар үйлдвэрийн ажилчдын суусан урт улаан цахилгаан автобус огтхон ч чимээ шуугаангүй гулсаж байгаа юм шиг намлзан давхин. Цэнгэл тэр автобусны том цонхоор толгоогоо гарган эргэн тойрноо сонирхон харж явна. Үйлдвэр хөрөх үеэс зүүнтэй том хиймэл нуур цэлэлцэн нуурын мандалд цав цагаан далбай хийсгсэн моторт зав наас цааш ус цайруулан зүссээр давхиж байна. Баяжуулах комбинат руу хүнд даацын аврах том ногоо машинууд цуврын орж байгаа нь галт тэрэгний цуваа шиг сонин содон харагдана. Ажилчдын суусан цахилгаан автобус үйлдвэрийн дэргэд зогсоход цэнгэл хамгийн түрүүнд буулаа. Сайн байна уу гэсэн дуугаар цэнгэлийн нүдэнд үзэгдэж байсан ирээдүйн сайхан зураг төрх замхран алга болжээ. Гайхан эргэж харвал бадам инээмсэглэн зогсож байлаа. Цэнгэл сайхан бодлыг нь тасалсанд баахан дурамчхан байсан боловч үл мэдхэн инээв хийлээд цочоож орхилоо гэвэл бадам хажууд нь сууж нуучлаарай. Би аль түрүү энд ирсэн. Их удаан зогслоо. Чи огтхонч хөдлөхгүй хоошо хараад л суугаад байх юм гэлээ. Би их сайхан бодож байсан гэж цэнгэл хэлбэл сайхан бодлыг чинь тасалсанд харамсаж байна гэж бадам уучлал гуйсан янцтай хэлээд ойролцоо ургасан далбар том шар цэцэг таслан авч өнөрлснээ. Өчигдөр чамтай уулзах гэж болцоод явах гэтэл чөлөө олдсонгүй баахан сандарлаа гэв. Тэгвэл өнөөдөр оргоод явж байгаа юм биш үү зтэй гэхэд бадам инээд алдан бараг л оргосон доо гэчихв. Цэнгэл зэмлэнгүй харж яаж болох юм? Чамайг ирэхгүй байсан ч би энд үдэш болтол сууна гэж бодож байлаа гэв. Тэр хоёр өөр ярмаар юм байсангүй тус бүртээ негийг бодлохын сууцгаа. Чи энэ намар халагдан гэлүү гэж цэнгэл яриа өдөв. Бадам аз зүүн тийш харж байсна. Тэгнэ гэлээ. Нутагта харин үсттэй гэж цэнгэл асуувал бадам өөдөөс нь зэрвсгэн харснаа. Оолно тэгж бодож байсан юм а. Одоо тэр бодлоон орхиод энд барилгачин болно гэд өргөдлөн өгчихсөн. Эрдэнт хотын унган хүүн болох санаатай гэхэд цэнгэл жуумлцэн. Чам шиг сөрхий өрдөг залуу ховор шүү. Надад намар яалаа гэхэд бадмын нүур улс хийж чамаас л болсын гэжээ. Бадам шинэ хотын орон сууцны нэгэн барилга дээр тоосог өрөх зуур нүдэнд нь танил болсон ирээн алчуур харагдах шиг болохоор нь өлийн харвал хажуугийн барилгын цонхыг ирээн алчуураар толгоогоо боосон бүсгүй будаж байжээ. Бадам тэр бүсгүйг зүс таних болсон тул гараа өргөн даллахад бүсгүйч таниж инээмсэглэх шиг болоход мань хүн ихэд баярлан түүнд хурдан түргэн өрдгөн гайхвах гэж ааг амсгаагүй өржээ. Хор мөнгөрөх бүр өрсөн тоосх нь өндөршиж байна. Түргэн шалмаг өрсөндөө хөлс нь гоожиж амсгаа нэгтв. Тэр хизээч ийм хурдан өрж байсангүй. Ямар нэгэн далдын хүч тусалсан шиг санагдна. Нохор гэж хахирган чанга дуу гарахаар цацсан дом болоод өндөр барилгын оройгоос зол тойл хийсчихсэнгүй өндийн харвал барилгын техникч дэслэгч муухай харан араараан зангаж
Чи яаж өрж байгаа чинь энэ вэ? Алив наатхаа нураа гэж чанга хашгирав. Бадам өрснөө хялмхийн харвал дөрв таван үеийн наас цааш мөрөөж цүлхийсэн байлаа. Хүүхэнд гайхуулах гэж хурдан өрж шившиг болсондоо туйлгүй ичиж хөлсн садран өрснөө хавхлан нураа хасан ичиж даргаийнхаа өмнө моч гозон зогсоход дэслэгч мөн л муухай харж чамаа их чин овоо өрдөг гэж бодож байсан чинь ингэж нүд хуурч улсыг мэхэлдэг болох нэ. Гурван хоног сахилгад хийн шүү гэхэд бадам ганц ч үх хэлсэнгүй өрсөн тоосго хурдан гихчин хавхлан авах зур барилгачин хүүхэн рүү нүдний булангаар харвал шоолж байгаа бололтой инеж харагджээ. Үүдийн амралтаар буруу өрснөө дахин өрж энэ хэмжээнд нь хөрг гэж дэслэгч тушаагаад явжээ. Бадам ичиж зовх хослон буруу өрснөө нурааж байтал үдийн амралтач болчихов. Нөхд нь хооллохоор явхад ганцаараа үлдэж нураас нь тоосгоо дахин яаралгүй нямбай гихч нь өрж эхэлжээ. Энэ явдлыг хараад цэнгэл цэргийн улс даргаийнхаа өдөөс ганц ч үг хэлж эсэргүүцэж болдоггүй байх. Хэр манай баргадын дарга ингэж ширүүхэн загнавал урдаас нь сөргөндөө гэж бодон цэрэг залуу гихэд өрөвдөн байснаа хожим танилцаад ярьсан юм. Үдшийн бүрээ эргэн тойрныг нөмөрч уулын оройд сэрвхэн боллоо. Бадам хаяа болзоо тавиад уулзахдаа юу ч ярихгүй ялдамхан инээмсэглэж сууж байгаад л явдгийг. Арайч болчлоо, харий да гээд цэнгэл босвол бадамч даган босож чамайг байранд чинь дөхүүлж өхөө гэвэл бадам минь болдгүй юмны чинь нэг нь тэр шүү дээ. Хойлоо уулнаас хамт буугаад салъя. Чи байр өдөө яв. Би ганцаараа харина. Нөхөд минь бид хоёрыг хамт явж байхыг харчихвал шоолно гэж цэнгэл хэлээд газрын уруу гөрөө сатал дэгдлээ. Бадам хойноос нь ухс хийв. Тэр хоёр уралдан гүйсээр бэлд бууж замд туллаа. За баяртай дараа уулзъя гэд цэнгэл гараа сонгоход бадам түүний гарааг чангахан атгаад зүүн хоошоо алхлаа. Цэнгэл зам хөндлөн гарснаа байр өдөн гүйчхв. Гүйсээр ирвэл байрныхаа үүдэнд сууж байсан долгор жуумлцэн. За чи чинь юунаасаа ингэтлээ айж зохтагав? Бодвол нэг хар хүүтэ гэхэд түүний амыг гараараа таглан дахин үг хэлүүлэхгүй болгон шүү гэчхэд байрандаа оржээ. Цэнгэл анхны бүтэлгүй хайраас хойш харцуултаа ихэл болгоомжтой харьцах болсон бөгөөд бадамтай үерхэх болсноо үеийн октосоон таснуухт бол хинч өдий болтол гадарлаагүй. Долгор түүнийг хаяа хэл мэдээгүй алга болчхоор нь лавл нэг хүнтэй танилцж байна гэж бодоод мэдхий хичээвч ажиг сажиг огт гарсангүй. Өнөөдөр цэнгэл найз нь ажлаасаа ирээд хаашаа явсан нь мэддэхгүй алга болоод бүрий болж байхад ийхүү амьсгаатан гүйж ирсэнд эргэлзэн гайхаж ийш тийш харавч сэжигтэй юм ер байсангүй. Гадуур сэлбүцэх олон хүний алиг нь найз бүсгүйтэйгэн холбож бодох билээ дээ. Долгор гадаа жаахан сууж байснаа сунаан босоод намс намс салхилах нь намар болохын дохой юу гэж чанхан дуулснаа гад өсрөн өрөөндөө орвол цэнгэл цонхоор харж байхаар мань хүн нэг харахуд лав сайн болж гэж тааварлаад цэмэрхэн очиж мөрөн дээр нь толгоогоо тавиад хайртыгаа харуулдаа юу? Болзондоо ирсэнгүй юу? Гэвэл цэнгэл гомдсон янцтай. Чи намайг дандаа л харцуул бодохоос өөр бод санах юмгүй хөнгөж сандаг юм аа та. Гэвэл долгор түүнийг улам цаашлуулмаар санагдсан ч гомдож магадгүй гэж санаад за за тоглосон юм аа. Намайг ингэж хэллээ гэж арай гомдоогүй биз дээ гэв. Цэнгэл цонхноос холдож сандалд суугаад манайхан хаачав гэхэд долгор тонирхсан шинжтэй хэм мэдхүү ажил тарж ирээд бүгдээрээ л алга болчих юм. Би л ганцаараа энэ байрны манаачиг үлдэх юм байна шүү дээ. Та нар хаашаа явхаач тооч хилдгүү хачин олсон шүү гэв. Чи бостойгоо явуулчихад эзгүй байранд жаргалаа эдэлж байдаг байлгүй гэж цэнгэл тоглоом болгов. Намайг хин тоохов дээ? Та нартай адилхан царай зүстэй болж төрөөгүй дээ гомдох юм
гэж долгор тоглож байгаа юм уу? Үнэн санаанаа сайн юм уу? Дурамчхан хэллээ. За, би итгэхийг эмийн яриад вэ? Тэр гагнуурчин залуу гэж цэнгэл хэлтэл долгорын царай хөвсгэж сандрахта суганд нь гараан хийж гэжигдв. Цэнгэл тачгинтал инээж айсан хүн адуу үргэн эцэн хүн яан гэдэг вэлээ гээд орон дээрээ саван унлаа. Долгор түүнийг татан босгоод хичгч юу байх вдэ? Бид хоёр чинь 8 дугаар ангиа хүртлээ нэг ангид хамт сурч байсан юм гэлээ. Тэгвэл бүр багийн танил байх нь хоёулаа энд болцоод ирсэн биз? Болцох ч юу байх вэ? Хамт суралцж байсан юм. Одоо ч хамт суралцж байна. Найз минь тэр чинь нүдэн дулаахан аятайхан залуу байдаг шүү. Тэгвэл чи болдоо. Та хоёрыг сайн байхад би баяр хүргэн. Долгор юм хэлсэнгүй. Хэсэг зуур дуугүй байснаа санаа алдахаар нь цэнгэл золтойл инээд алдчихсэнгүй. Долгор цэнгэл хоёр техник мэрэгжлийн сургуульд байхын үерхсэн бөгөөд долгор хил амар хүнд ч гүцэгдэхгүй хорон хурцөгтэй цаваа сэргэлэн дэндсэн үргэлж инээж шуугж явдаг байжээ. Түүнийг сэтгэл санаагаар үймрэн санаа алдаж байхыг нэг ч удаа үзээгүй тул инхүү инээд хүрсэн боловч бас өрөвдлөө. Хоёлаа салхинд гарах уу? Гадаа сайхан байна гэд долгор бослоо. Цэнгэлч байранда дими суухыг үл хүсэн найзтайгаа хамт гадаа гарлаа. Хэдийн шөнө болж шинэ хотын гэрлэгээ ассан байв. Зуны шөнийн бүлээн салхи сэвэлзэн үлээж ногооны сайхан өнөр ханхална. Ойролцох залуучууд тунч хөгжилтэй дуулалдан баян хоор гитар хөгжмөр хоршин тоглож байна. Хөгжмийн уяхан эг шиг сүртэй сайхан хангинын цуурайлж эрдэнтийн овоо өнгөтэй байна. Энэ зууны царай байна гэж хоолоо нийлүүлэн дуулах нь зуны шөнийн агаарт хол хүртэл түгэн цуурайлна. Эрдэнт гэж сайхан ч нутг юм. Бид ирээд 2 жил болоход хавийн газар орно танихтгийн аргагүй өөр болж байна шүү. Чи тэрнийг хараач гэж долгор эрдэнт туулын зүүн хойд руу заалаа. Эрдэнт туулын зүүн сугаар зуны дунд сарын 16-7 орчмын төрөг саран бултай гарч иржээ. Сарны сүүн цагаан туяан доогуур үй үй хурц гэрлэг ялалцсан ойж сарны гэрэлтэй нээлнэ. Тэнд уулын баяжуулах комбинат, үйлдвэрлэлийн баазын барилга байгууламжийн их ажил шүндэл болсон ч ер үл зогсон өрнөж байгаа билээ. Цэнгэлийн баригадынхан заримдаа шинийн ээлжинд тэнд ажиллахад нэн сонин сүртэй байдаг билээ. Энд тэндгүй өндөр барилгын оройд цахилгаан гагнуурын цэнхэрдэл маналзан өсчиж, өргөгч цамхагын сумны үзүүрийн улаан гэрэл гялцж, газар сайгүй заасан асар хурц гэрэлтэй цахилгаан дэлгүүний гэрэл олон хүн шовлсон тоосгорж гагнуур хийж цонх хан будаж зуурсан шавар цемент атсан машин ачаагаан буулах нь буулгаж ачих нь ачиж хүнд төмөр ланту пимпинхийн газар нүдж хүчит экскаватор шуудуу нүх ухаж зогсоо зайгүй хөдөлсөн хөлгсөн хүн машин тэрэг ёстой бум бужигнан түм түжигнэж байдагсан. Тэр их нөсөр ажлыг 10 хуруу шигэ мэдж зохицуулан удирдах байдаг дарга инженерүүд яасан сүрхий ухаантай зохион байгуулах чадвартай улс вэ гэж бахархан бодох удаач бий. Найз хоёр бүсгүй цэцэг ногооны үнэр шингэсэн хээрийн аялгахан салхи амсгалан адуур баахан явлаа. Цэнгэлээ, чи барилгаан барьж дуусаад яах вэ гэж долгор асуулаа. Цэнгэл эрдэн туулын арын замаар өөдөө сүргөө хурц гэрлээ гялалзуулан давхих олон машиныг харж явснаа. Уулын үлдрийн ажилчин болно гэж эрсхэн хариулав. Өглөө босход тэнгэр цэлм салхи тогтун байлаа. Цэнгэл цагаан уучгаад долгорынхан хамт ажилдаа яран автобусны буудал дээр ирвэл хажуугаар нь олон цэрэг суулгасан машин тоосороо болон өнгөрөхөд цэргийн нөхрөөх сэрэнтэйгэн хоёулаа гэж долгор чанхан дуулахад тэнд байсан залуучууд нэрхийтэл инээлдэж цэнгэлийн нүур улс хийлээ. Долгор хаан явсан газраа нөхдөө инээлгэн баясгаж байдаг учир нөхдөн түүнийг хараад инээж шуугаан болно.
Харин долгор заримдаа ихэл бодол болсон янцтай дууган хураачхад энэ ч өөхгүй болоход нөхдөн ч бас дүнсгэр царайлдаг байж. Долгор зөвхөн будагчдын баригад төдийгүй нийт залуусын дотор өгжилтэй сэргэлнээр нэрд гарч. Үдшилэг уулзалт болон долгор хамгийн түрүүн дуулж бүжиглэж шүлэг уншиж нөхдөн баясхаас гадна хорон хурцугаарын ажилласаа хойш суусан нөхдөө уулалцт нь шоолно. Тиймээс зарим залуус түүний хил амнаас айдаг байлаа. Хэнийг ч хамаагүй шог хошин юм уу гашуун хатуу үгээр хэлэх учир хүмүүс түүнийг сэргэлэн дэндсэн гэж махтахын хажуугаар зарим нь хитрхи гал амтэн гэж шоолох удаач бий. Долгор ажилдаа хинээж хоцрохгүй баригадийнхаа тэргүүний нэгэнд тооцогдно. Удалгүй автобус ирж барилгачд цуврын орлоо. Долгор аль хэдийн цэнгэлийг даллаж байв. Цэнгэл түүний хажууд суунгууд автобус хөдлөлөө. Чулуу шороо асгаж тэгшлэн зассан замаар автобус хурдлан давхсаар үйлдвэрлэлийн баазын хажууд ирлээ. Хоёр найз бүсгүй автобуснаас бууж ажлынхаа газар ирвэл баригадийн дарганд тосон уулзаж "За хүүхдүүдээ, өнөөдөр манай барилгын өдөртөх газрын хэмжээгээр зарласан өндөр бүтээлийн өдөр шүү. Гялалзуулаад байгаарай" гэлээ. Нина Петровна багш нь чирж хинхэн ямар ажил хийхийг зааж өглөө. Цэнгэл долгор хоёр нэг өрөөний цонх хан будах боллоо. "Хоёлаа бас уралдаж шүү" гэж долгор хэлв. Цэнгэл ч найзаасаа дутуугүй ажиллаж төрүүлэх юмсан гэж бодоод шалмгайлан будаж эхэллээ. Хоёр бүсгүй үй үй бие биенээ харж өрсөлдөн будаж байтал баргадын дарга хаалгаар шагааж "Цаан чин сонны сурвалжлагч ирсэн шүү. Долгор минь дэми юм чалчиж холиово" гэснэн цааш иргэв. Долгор нүдэн ирмэд ханаан бодлоо. Удалгүй баргадын дарга нэг хүн дагуулан орж ирлээ. Цагаан царайтай нүдэр инээвхийлсэн аятайхан байрын залуухан сурвалжлагч хоёр бүсгүй ээлжлэн харснаа. "Сайн байна уу? Ажил амжилт таа юу?" гэлээ. "Миндээ та амархан сайн морилж явна уу?" гэж долгор хариу мэндэлэхэд цэнгэл золтойл инээд алдчихсангүй. Сурвалжлагч жуумлдсан хоёр бүсгүйн хэрхэн бодохыг харлаа. Тэрээр юм ч асуусангүй хараад байхаар баригадийн даргын сэтгэл зовсон янзтай. "Манай баригадийн тэргүүний будагч нь цэнгэл долгор. Хоёулаа анхны илгээлтээр ирсэн юм. Ажилдаа сүрхий өсөж дадлах жиж яваа. Зөвлөлтийн тэргүүний будагчин Нина Петровнагийн шавь. Хоёулаа будгийн 5-р зэрэгтэй сар улирлынхаа төлөвлөгөөх тогтмол давуулан бийлүүлдэг" гэж танилцууллаа. Сурвалжлагч бас л дуугарсангүй хоёр бүсгүй ээлжлэн харна. "Долгор маань манай хотын авраг дуучин байгаа юм" гэж баригадийн дарга хэлэхэд долгор инээд алдчихв. Сурвалжлагч бас инээж "Баригадийн дарга чин та бүхний тухай хангалттай танилцууллаа. Өөр юу байдаг вүлээ?" гэвэл баригадийн дарга хөлсөө шударан "Сар улирлын ажлын төлөвлөгөөний бэйлэлт авсан үүрэг амлалт зэргийг танд дараа хэлж өгье. Манай охтууд будгаас гадна өрлөг, шавардлага зэрэг хос мэрэгжил эзэмшиж байгаа. Манай долгор" гэд цааш нь ярих гэтэл "Дарга минь, та намайг төлөөлж яриад яах юм бэ? Би өөрөө хилтэй амтаа штэ. Бас энэ сурвалжлагч байгаа биднээс юм асуугаагүй вэ?" гэж долгор хэлбэл баригадийн дарга муухай харснаа. "За за, өөрөө ярь. Манай долгор хитрхи амансар түргэн зантай хүүхэд юм шүү" гэлээ. Сурвалжлагч мөн л инээмсэглэн долгорыг харж байснаа. "Би таны яаж бодож байгааг сонирхож байна. Нэг зүйл асууя. Та яагаад будгийн мэрэгжлийг илүү сонирхсан юм?" гэхэд долгор хан бодох зуураа "Манай баригадийн дарга намайг төлөөлөөд хариулах байлгүй дээ" гэхэд баригадийн даргын царай хөвсгэж "Өөрөө ярь" гэж ширүүхэн дуугарв. Долгор жуумлдсан "Будгийн үнэртэн дурлаж сэтгэлтэй болчихсан" гэвэл сурвалжлагч инээмсэглэн баригадийн дарга буруу харчихв. Сонгосон мэрэгжил сонирхсан ажилдаа сэтгэлтэй болж дурлана гэдэг амжилт бүтээл гаргахын гол үндэс нь болдгийн. Ер нь барилгачин гэдэг маань дандаа хүн ардаан баярлуулж байдаг сайхан мэрэгжил шүү. Хэдхэн жилийн өмнө эзгүй зэлүүд байсан энэ нутагт цоошин хот хүчрэх том үйлдвэрийн газар та бүхний ажилч гараар сүндэрлэн босож байна.
Барилгын ажил гавьяатай нэр хүндтэй сайхан шүү гэж сурвалжлагч сэтгэл хөдлөн ярьлаа. Баргаатын дарга олон жил барилгад ажиллахдаа олон ч удаа сонин сурвалжлагчтай уулзаж ажил төрлөн танилцуулж байсан байлээ. Цэнгэл долгор хоёрч өнгөрсөн 2 жил бас хит хитэн удаа сурвалжлагч нартай уулзаж байжээ. Тэдгээр нь голцоо дэвтэр харандаа зэгчгээд хэл ам суулгах төхөн элдвээ юм асуун шалгаадаг байлаа. Тэгвэл энэ сурвалжлагч ер юм бичиж тэмдэглэж авахгүй, бараг юм асуухгүй, харин өөрөө сайхан юм ярихаар нь баргаатын дарагч хоёр бүсгүйч танил сайхан нөхөртөөгөө уулзсан мэт болжээ. Ялангуяа баргаатын даргын бие барьсан байдал нь алга болж. Барилгын ажил өнөхөр сайхан. Бэ 20 хэдэн жил барилга барьж байна. Энэ хугацаанд мөн ч олон барилга барилдсан санагдах юм гэвэл сурвалжлагч түүнийг баяртай харж тэгэлгүй яхав. Та энэ төрхөөс өмнө хаана ажиллаж байсан гэлээ. Баргаатын дарга хоолоогоо засаад нээслэлд барилга барьж байгаа. Дараа нь дарханд хэдэн жил боллоо. Тэгээд энэ дэрж энэ томоогүй хүүхэдтэй ажиллаж байна. Гэтийн цэглэв. Хэрв таны өрсөн тоосхийг тоолж бодсон хан туургийг хэмжих юм бол мөн их тоо гарна гэж сурвалжлагч баясан өгүүлв. Намайг анх барилгад орж байхад одоо та айдлгүй байлаа. Гол ажлыг биеийн хүчээр хийн. 4-5 давхар барилгын орой хойд 30-40 тоосго үрчгээд л зүтгэн шүү дээ. Яс модон босгох гэж бүдүүн бүдүүн гуайлан дүнзийг олсоор осорлоод л олуулаа хүч нийлүүлэн датсаар давхар барилгын оройд арай ч юу гаргана. Үгүй тагтэл одоо. Гол хүнд ажлыг дандаа онсон техник ар хийж байна. Ах энэ барилгата ам амьдралан холбосон хүн шүү дээ гэж баргаатын дарга хуучлахад сурвалжлагч ихэл сонирхон. Таныг яаж хэрхэн барилгачин болсныг залуу бид сайн мэдэхгүй. Гэхдээ номноос уншиж, кино жүжигээс үзэж мэдэж байна. Ер нь манай Ахмад үе маань хичнээн баатарлаг үйлс бүтээж, ямар их бэрхшээл даман тууж байсан нь бидэнд үлгэр дуурайл болно. Хүн ардтай хэрэгтэй сайхан үйл бүтээгээд хожим хойноо түүнийг нь дурсаж байхаас илүү сайхан юм байхгүй. Та бүхэн их азтай болсон юм аа. 20 жилийн дараа бид Эрдэнтийг барьж байгуулсан гэд хүүхэд багчуудаа ярьж суухад их сонин байна шүү дээ. Юм бүрийн анхных сонин бөгөөд нэр хүндтэй мартагдашгүй байдаг. Эрдэнтийг анхлан байгуулж суурийг нь та нар тавьсан шүү дээ. Үүгээрээ насан туршдаа басаргаж явах бүрэн эрхтэй юм гэвэл долгор ярианд оролцсон. Таны хэлдэг төмөнцөв. 20 жилийн дараа цэнгэл бит хоёр 40 хөрчсөн авгаанаар ач зээгийн хөтлөн Эрдэнт хотынхаа сарвалхан гудмаар явж байхдаа эмээн энэ барилгыг барьж байлаа. Тэхэд нэг сурвалжлагч ирээд бидэнтэй ирээдүйн тухай ярьж байсан юм. Манай баргаатын дарга гэж нэг сүрхий ширэн хүн байсан юм гэж ярина та гэлээ. Баргаатын дарга инээд алдан. Дээ чи бас манай баргаатын долгор гэж галтай дөлтэй амантсар шар охин байсан мөн ч сэргэлэн сүрхий хүүхэд гэдэл ярина та гэхэд цэнгэл сурвалжлагч хоёр инээлдэв. Долгор царайгаан төв болгож бид ийм сайхан ирээдүйтэй ажил үйлс бүтээхээр энд ирсэн гэлээ. Сурвалжлагч толгой дахин та нарын сансан бүхэн биелэх болно. Би энийг юм асууя. Цаашдаа юу бодож явдаг вэ гэвэл долгор инээв хийлэн. Хүн юу боддог вэ тэр бүгдийг л боддог гэсэн чинь сурвалжлагч сандрангүй. Уучлаарай би буруу асуучихлаа. Мэргэжлээ ахиулах уу? Сургуульд явах хэрхэн яаж амьдрах талаар гэхэд би Эрдэнтийг барьж дуусаад энтхийн уулын үйлдвэрийн ажилчин болно гэж бодож байгаа хэмээн цэнгэл хариулв. Миний бодлыг найз минь хамтдаа хариулчихлаа гэд долгор жоомлзв. Бодгчин бүсгүйчүүд та нарын гараа гарган бутсан энэ өрөөнд хэрэг би орвол цэнгэл гэж даруухан бүсгүй, долгор гэж сэргэлэн амантсар бүсгүй надад зориулан ийм сайхан жигд өнг маягийг нь тааруулан бутсан юм гэж баярлах болно гэж сурвалжлагч ярив. Та сайхан сэтгэлтэй хүн юм.
Хүн бүр биднийг тэгж дурсаж байдаг болоосаа гэж долгор санаашрамгүй хэлв. Сурвалжлагч ялдамхан инээв хийлээд та бүхний нэрийг мэдэхгүйч гэсэн шинэ байранд орсон айл бүр манай барилгачд ийм сайхан орд гарш бидэндээ барьж өгсөн гэж бахархаж байна шүү дээ гэлээ. Цингэл бодол болсон нүдээ сүүмэлгэн тэрч тэгнэ. Харин муу барьвал хүн бүр хараан шүү дээ гэхэд сурвалжлагч хоёр бүсгүйг ээлжлэн харснаа. Гэвч та бүхний барьж байгаа энэ барилгаас өө олохгүй. Уучлаарай. Та нарын ажилд зөндөө саад болчихлоо гэв. Баргатын дарга цагаан хараад өөр хүмүүстэй уулзах уу гэлээ. Энэ хоёр бүсгүй таны ярианаас баргатын ажил үйлс хүсэл бодлыг нь хангалттай мэдж авлаа. Гэсэн ч хамт ажиллаж байгаа зөвлөлтийн нөхөдтэй уулзмаар байна гэж сурвалжлагч хэлснэ. Долгор цэнгэл хоёрт хандан баяртай та бүхний ажил амжилт хүсье гэлээ. Уулын мод шарлан гандаж газрын өнг нэлэнхүүдээ ухаа хонгор болжээ. Намрын хуурай цагаан салхи сэвсэв үлээж аянчин шууд зэл татан өмний дулаан орныг зорих боллоо. Олон үеийн турш Эрдэн баялаган хадгалан өнөөгийн бидэнтэй залгуулсан Эрдэнэ тул ханхар том цээжэн ярж яндашгүй баялгаа ард олондоо харамгүй хайрлаж эхлэв. Эрдэнэ туулын хөрсийг хуулах ажил эхэлснээс хойш дуу шуугаан улам ихсэж ажил үйлсч өрдийнхаас илүү өрнжээ. Хөрс хуулах ажил эхэлж аврах том асар их даацтай машинууд дүнэлтэн давхилдах нь сүртэй сонирм байлаа. Эрдэн туул шороо тоосон дунд маналцж уулын билөөд цуврын давхих олон машины дүнгэн хөнгөнх нь алс хүртэл тодхон сонсогдох болов. Уй уй дэлбэрэлтийн дуу нүргэлэн шороо тоос дээшэн босно. Цэнгэлүүдийн амралтаар байр өдөн явж байхдаа автобусны сонхоор Эрдэн туулнаан болж буй тэрхүү асар их ажлыг гайхан сонирхож явжээ. Битүүхэн нүргэлэн автобусны доторч дуулдна. Байрлагчид бүгд цонх руу шавж шохоорхон харна. Тэдний байрандаа ирэхэд яагаад ч юм өглөө ажилдаа яваагүй долгор толсон уулзв. Долгор нэгм хэлэх гсэн бололтой. Цэнгэл учрыг нь сайн олсонгүй өрөөндөө ороход долгор даган орж ирээд ихэл гэм хийсэн янцтай дальдчин байснаа. Найз нь өөр байранд орсон шүү гэж дуулдах төдий хэлв. Цэнгэл гайхан харвал түүний орн алга байлаа. Хаан оров гэвэл шинэ хотод хоёр өрөө байр өгсөн түүнд орох гэж чөлөө авч үлдсэн манад очоорой гэж долгор яаран сандран хилээд гараад явчихв. Цэнгэл хойноос нь гарах гиснэн болж цанхаар харвал найз бүсгүй нь өнөөг агнурчин залуутайгаа цог хурдан хурдан алхасаар байшингийн булан тойрлоо. Энэ хоёр ханилан суучээ тэгээд л байр өгчөлдөө тэр тухайга өнөө өглөө болтол хилээгүй янзын хүн шүү гэж гомдох сэтгэл төрсөн боловч цагаан цайлган амансар найз нь хань ижилтэй болж амдэрлаан зохиосонд баярлахаас өөр яах вэ? Хамт байдаг хоёр охин нь шөнийн ээлжинд явах учир байрандаа байсангүй. Цэнгэл яаран байж цай чансан боловч сэтгэл нь хөдлөөд олигтой ч уусангүй ажилдаа явжээ. Түүнийг ирэхэд Нина Петровна багш нь инээв хийлэн ухтаж хоёулаа шал буднаа гэлээ. Цэнгэл голцоо хан цонх хаалга бодож байсан билээ. Багш нь шал яаж бодохыг заагаад урт иштэ багсаглав. Цэнгэл багшигаа даган ухаа шаргал будгаар шал бодоход будг нь урсаад байхгүй ч гэсэн зузаан нэмгэн түрхэх нь бас мэдэгдэнэ. Зузаан болсныг нь өөр тийш нь нялж тараан тэгшлэнэ. Сайн байна гэж багш нь магтв. Тэр хоёр нэг өрөөг дорхноон будаж гүйцлээ. Өрөөнөөс гарахтаа хаалгыг нь хаагаад хажуугийн өрөөнд оржээ. Үдээс хойш тэр хоёр дувт шал буджээ. Ажил тарах гэж байхад манай долгор нөхөртэй болсон. Өнөө өрөө хурман хийн бүгдээрэн очин шүү гэж баргадын дарга зарлав. Нина Петровна гэр бүл болж байгаа хос залууд ямар бэлэг өхийг баргадынхаан Орос Монгол бүсгүйчүүд зөвлөсөн билээ. Яг 7 цагт цуглаад долгорын доо бөөнөр очно гэж баргадын дарга анхааруулад хурдхан харихыг бодсон бололтой бүсгүйчүүлээсээ төрүүлэн автобусны зогсоол руу хурдан алхлаа. Цэнгэл
Найз бүсгэн хань ижилтэй болсонд догтлон баярлаж байсан боловч нэг сургуульд хамт суралцаж 2 жил цуг ажиллахдаа хинээс ч илүү дотн сайхан үерхэж юугаач нуулгүй ярддаг байсан сайн нөхөр нь хайр сэтгэлийнхээ нууцыг хиндэж хилээгүй таснуусанд нь гомдож түнмар санагдна. Гэсэн ч хайр сэтгэл гихч зөвхөн 2 биеийн нууц бөгөөд өөр хинч мэдэж болшгүй хинч халдашгүй ариун нандин зүйл гэдгийг цэнгэл өдөө болтол сайн ухаараагүй явсан байж мэднэ. Өглөө босоход тэнгэр бүрхэг бороо ойлгон нь тусалж байснаа сүултээ ширүүлсэн орлоо. Орчны уулхад хөндөй тал бүгд л зэгэл саарл мананд хучигджээ. Цэнгэл хизээний намрын ийм бороотой зэврэн өдөр сэтгэл алдран хачин болдог байлаа. Тэр угааса тийм замтай юм уу? Сүүлийн үед тийм болоод байгаа юм уу? Сайн мэдэхгүй л байна. Юу ч гэсэн 6-7 дугаар ангид байхаас эхлэн намрын ийм өдөр гэгэлцэн догдолж гэр орон доож тогтч сумаргүй санагдах болсноо өөрт хөрхөн санав. Өнөөдөр амралтын өдөр тул аажмхан босоод гуанзанд очиж хоол идэхээр байрнаасаа гарахад тэнгэр бүрхэг бороо хааныг тусгаж байхаар гэнэт гэр орон хайртай чинь санагдан байн байн санаа алдаж хоолооч гүйцэтэдэлгүй нөхтөөсөө төрүүлэн байрандаа иржээ. Хийх юм олж цөхөн цонхоор харвал борооны ус шил тахан гоожоод олигт очим харагдсангүй. Бороо заримдаа ширүүлэн заримдаа зөөлрөн байшингийн дээвэр бөмбөрдөх мэт нэжигнэ. Нэг байрын хідэн охид гадаа тэнгэр ивгүй байгааг огт мэдсэн шинжгүй инээж шүүгэн хөзөр тоглоно. Цэнгэл өрөөнд дотуура баахан холхиж байснаа. Найз долгорын доо очдөг юм билүү гэж бодлоо. Долгор 14 хоногийн өмнө хурмаа хийснээс хойш 2 жил шахам амьдрсан байрандаа баг ирсэнгүй. 2 жилийн дэртээ Эрдэнтийн зүг хүлгийн жолоо залсан анхны илгээлтийн 56 хүнээс одоо цөөхөн үлджээ. Нилээд хідэн сургууль курсд явж зарим нь цэргийн албанд мордож хэд 3 хүн эхнийхээ жил шамтраад бараасруггүй алга болсон ажээ. Анхны илгээлтээр ирсэн залуучууд дотроос 3 дахь гэр бүл болж байгаа нь долгор юм. Эрдэнэ хотын намын хороо гүйцэтгэх захиргаа гэр бүл болсон залуучуудыг ихэд анхааран үзэж заримд нь шинэ гэр өгч заримыг нь сууцанд оруулж байна. Долгор минь юу хийж байгаа бол? Хар хүнтэйгээ тоглож байгаа болов? Үгүй бол шалаа угааж гэр орноо янзалж байгаа. Тэр минь одоо айлын намбтай эцэгтэй болжээ гэж бодхоос инээд нь хөрлөө. Бадам ойртой ягаад үзэгдэхгүй болов? Зав чөлөө олдохгүй байгаа бизээ. Удахгүй халагдана гэсэн. Халагдаад манай энэ байранд ирж суух юм байх. Тэгвэл ч ойрхон зүгээр л юм. Тэр нөхөр ер нь юу бодож явдаг юм бол? Бид хоёр танилцаад жил гаруй боллоо. Зүгээр л үеийн сайн нөхөд шиг байх юм. Надад хайр сэтгэлтэй гэж нэгч хэлээгүй. Тэгсэн мөртөө байн байн болзоо тавиад уулзахдаа энгийн юм ярьж байгаа л явдаг. Надад санаархаагүй юм болов уу гэхэд бас ч үгүй мэт. Уулзах бүртээ нүүр нь улааж ичиж зовх шиг болдог. Их ичимхий бүрэггүй юм аа. Харин хэдүү нэг удаа уулзахдаа чамайг хаан байсан газар чинь би бас байна гэж хэлсэн шүү. Батан минь юу ч гэсэн гой сайхан үгээр охтын тарих толгой эргүүлж биетэн дасгаад зугаа цэнгэл болгож явдаг савсаг шалэг харцуулаас шал өөр хүн бололтой. Би ч гэсэн анхныхаа хайрыг муу хөндөгч доромжлуулсандаа нэг хэсэгтээ харцуулаас зүгтааж явсан. Олон ч хархуу намайг эргүүлж гой өхтөө захаа битсэн. Би хиндэнч хариу өгөөгүй. Тэр олон залуус дотроос номхон даруй замтай энэ цэргийн залуу сэтгэлийг минь татаад байх юм гэж бодоод цонхонд тулж очоод хөлөрсөн шилийг арчин харлаа. Гадаа хүн амтан алга байв. Манан дундаас үй үй машины гэрэл ялталцсан. Машин гэрлээ асаасныг бодоход манан зэгсэн өтгөн байгаа бололтой. Бороо ер намдах шинжгүй шижигэн орсоор байна. Цэнгэл цонхны шилийг байн байн арчин харна. Манан дунд нэг хүн бүртэлцэн харагдах шиг болов. Сайн харвал тэр хүн нэг газраан хөдлөгч үгүй зогсоод ямар нэг юм хүлээсэн аятай байлаа. Усан бороонд юу хийж хэнийг хүлээж явдгийн болоо гэж бодон хараад байвал
өчүүхэн төдий манан сэрх үеэр сэргийн хүн болхон танигдв. Цэнгэлийн зүрх пал хийж өнөөгч намайг гараа дэрж магдгүй гэж хүлээж байдгийн биш үз гэж бодоод сайн харлаа. Бадам мөн шиг байхаар нь гарч уулзахуу гэж бодсноо. Нөхөд маань харцуулын хойноос усан бороон дундуурч гисэн гүйдэг гэж шоолбол яа гэж санлаа. Энэ харцуул ер нь осолтой улс. Сайхан үгээр тарих толгой үүмүүлж хайртай дуртай гэж найлгнаж хит хоног ашиглаж байгаад алга болчихдог муухай амтд. Тэр залууд би хичнээн хайртай байлаа. Тэр үед түүнээ сайхан хүнч байсангүй. Түүний үг шиг үнэн үг санагдахгүй байсан. Тэгээд яалаа. Ариун биед мөн халдаж дураараа нь загнаж байхад алга болсон шүүд. Одоо хаан ямар бүсгүй толгойг эргүүлж үүнүүлж яваа бол? Гэвч хүмбэр түүн шиг байдгүй бизээ. Долгорын хар хүнийг харал да. Хичнээн томоотой сайн хүн. Хаяа тэднийд очиход хоёулаа хамжаад хоол ундаа хийж гэр орно янзлан ховц гондран угааж орой өдөш цугтаа кино ши үзээд томч жаргалтай сайхан байх юм. Долгорыг шөнийн элчнээс буухад нь хар хүн дандаа тосож явах юм. Долгорч жинхэнэ хайр сэтгэлтэй ёстой заяаныхаа ханийг олжээ. Цэнгэл ийм бодоод дахин харвал өнөө хүн тэр хүн хавьда холхиод л байв. Хөөх юм цэргийн хүн бидэн шиг зав чөлөөтэй байдгүй юм гэнлээ. Хитгэн цагийн чөлөөтэй яваа бизээ. Тэгэд намайг хүлээж энэ хүйтэн бороонд усан хулгана болтлоо норж байх ч гэжтэй гэж өрөвдөн саяхан харцуулын тухай муугар бодож байснаа мартаж өрхөд цуваа сэмхэн өмсөд гарахад цуг байдаг охтууд нь огт анзаарсангүй. Цэнгэл эргэж харснаа зүүн хойшо газар тунсан усан дундуур туулч болон алхлаа. Төвнийг ойртоход өнөө хүн том том алхлан хөрчирлээ. Бадам мөн байсанд цэнгэлийн зүрх хүчтэй дэлсэн дорон зогслоо. Бадам тулж ирээд сайн байна уу гэж ээлтгэн мэдлэв. Төвний шинэл малгаанаас нь усан тусал бүнжгэн гоожин. Чи энэ боронд юу хийж байгаа юм бэ? Гэж цэнгэл зэмлсэн янцтай асуувал бадам нүүрлүүгийн урсах усыг алгаараа шудраад чамтай уулзах гээд ийм бороон дундуур байрнасаа гарахгүй гэдгийг мэдсэн мөртөө гордоод л зогсоод байлаа гэлээ. Цэнгэл урт сурмуусаа дэрвс хийлгэн өөдөөс нь харж чи ер нь хачуун байна шүү хаана яваа газар сүүдэр шиг дагаад гэвэл бадам инээв хийлэн чиний үрдийн сүүдэр болох гэдэл энэ шүү дээ гэснэ. Тэгж хэлсэндээ ичин буруу харчихв. Цэнгэл түүнийг ийм үг хэлсэн бас ичин доош харлаа. Танахан амарч байгаа юм уу гэж цэнгэл асуувал амархан ч амарч байгаа л да. Би 2 хоног цагийн чөлөөтэй 7 хоног талагдана. Энийгэл чамд дуулгах гэж яарсан юм. Бас танаа дарга нартаа уулзаж 7 хоногийн дараа ямар байранд оруулах вэ гэдгийг асууж лавлсан юм гэж бадам хариулв. Тэгэд аль байранд оруулах нь гэж цэнгэл дотроо баярлан асуув. Танаа арын байранд оруулах гэсэн. Няванда шин сууцнаас ч өгч магадгүй гэвэл цэнгэл долгорыг санаад царай нулааж өөр тийшээ харснаа. Чөлөө хугацаа ч гүйцэж байгаа байлгүй дээ. Төрөөнөөс хойш энд зогсоод байсан яв да гэв. Бадам ангийнхаа байрууд эргэн харснаа. Хугацаа ч дууслаа да. Гэвч 7 хоног хоёулаа цаг хугацаанд баригдлгүй уулзч байна. Чинийхэн тэрхэд үргэлж байна гэхээс томч сайхан санагдаж байна шүү. Цэнгэл юмч хэлсэнгүй. Цун нэвтэрч хүзүүрүүн хүүтэн ус гоожхоор биеийн жихүүцэн. За баяртай дараа болцъя гэд эргэхэд баяртай сайхан амраарай гэж бадам хэлээд буцаад алхав. Цэнгэл байрныхаа гадаа ирээд эргэж харвал бадам бас эргэн харж гараараа нь талалснаа. Цаашаа бараг гүйх шахам явж манан дунд ороод үзэгдэхгүй боллоо. Цэнгэл түүний хойноос харж санаа алдахад өглөөнөөс хойш бужигнан үймэрч байсан сэтгэл нь овоо намдах шиг болов. Бямгаргийн орой эрдэнтийг барьж байгуулж байгаа Монгол зөвлөлтийн барилгачин залуучуудын нөхөрсөг уулзалт үдшилэг болж шөн оройхон тарлаа.
Цэнгэл клубээс сүлдсгийн гарч ирэхэд бадам тосон уулзв. Тэр хоёр олон хүний шохоорхон харахаас ичиж зовн бошуухан хажуу тийшээ явж гэрлгүй газар очжээ. Бадам цэргээс халагдаж залуучуудын нийтийн байранд ороод дөнгөж хоёр хоноч байлаа. Цэнгэл бадам хоёрыг холбоотой юм шиг байна гэдгийг одооноос л ганц хоёр хүн гадарлах болж зарим нь доог тохоо хийн. Саяын үдшилэг дээр Цэнгэл бадамтай нэг удаа бүжиглээд суухад долгор жуумлцэн "Энэ залуу ханаас гараад ирвэ?" гэж асуужээ. Цэнгэл хэдийгээр ичиж байсан ч гэсэн "Энд цэрэгт байсан юм аа. Саяхан халагдаж манай барилгад ажиллах гэж байгаа юм" гэвэл "Аятайхан залуу байна шүү. Чиж 2 жилийн турш ханилх хүнээ сөрхий сонгож олжээ" гэд инехэд Цэнгэл туйлгүй ичиж түүнээс холдсон ажээ. Цэнгэл бадам хоёр дуугүй явсаар байрныхаа гадаа ирлээ. Намрын эн шүн огт салхихгүй тогтуун дулаахан байлаа. Хоёлаа хойд ууланд гарч хотынхаа шөнийн гэрлийг харах уу гэж Цэнгэл асуувал "Тэгье. Ийм сайхан намхан шүн чамтайгаа хамт ертөнцийн зах хүртэл явсан ч ханамаргүй сайхан байна" гэж бадам хэлээд ихэл зориг гарган сугдаж авлаа. Тэр хоёр хойд уулууд айчмхан явлаа. Хаяа хөлд жижиг чулуу торхийн үсрэн. Цэнгэл бадам хоёр заримдаа согдолцсон, заримдаа хөдлөлцөн явсаар орой дээгүүр нь харуулын цэрэг шиг энгэн сэрвээсэн модтой уулан дээр гарч ирээд хэсэг өхөр чулууны нүмерт суулаа. Цэнгэл хоёр жилийн тэртээ энд анхныхаа хайр дурлалын амтыг амсан мансуурч буруу замд орсон бөгөөд түүнээс хойш энд нэг ч удаа ирсэнгүй. Харин өнөөдөр үеийн сайн нөхрөө дагуулан ихэл зүрх гарган ирэхдээ тэр нэгэн золгүй явдлаа үүдсэн газар дээрэн ирж сэтгэл санаагаан ариусхан цэвэрлэж жинхэнэ ян харийн үгийг сонсох юмсан гэж ихэл хүсэж мөрөөдсөн билээ. Цэнгэл хаднаалд сууснаа гүнзгий санаа алдахад бадам гайхан "Энд суух эвгүй байна уу?" гэвэл Цэнгэл дуугарсангүй. Хэдийгээр намр орой болсон ч өнөөшн хачин намхан дулаан байгаа нь санав. Уулын мод ганхан найгагч үгүй, хатаж ганцсан өвс толгойч бөхөлдсөн хийсэхгүй нам гүмхэн бай. Намрын ийм намхан аятай байгалыг Цэнгэл үнэндээ мэдхгүй ажээ. Танхил бүсгүй багнасаа хотын үймэн шууган дөнгөрөж ажил үйлсийн их замд гарч Эрдэнтед ирээд мөн л төм түжигнэн бом бочгонсон олны дунд 2 жил болохдоо шөн оройхон хээрийн цэнгэх сайхан агаар амсгалан ийхүү тааваран байж үзээгүй. Намрын шөн ийм намхан байдгийг эсхийгч хүнээс асууж лавлаж байсангүй. 2 жилийн тэртээ савсаг хархуутэ энд мөн л намрын нэгэн шүн үүр цайтал хамт байх та. Тэр шүн ийм намхан аятайхан байсан эсхийгч санахгүй байна. Тэхэд ухаангүй дурлал давтан шалэг хархууд бэй сэтгэлээ тушааж зөвхөн түүний үнсэж ноолохыг ухаарахаас өөр бусдыг мэдэлгүй өнгөрчээ. "Намрын шүн ийм намхан байдаг юм аа" гэж Цэнгэл аяархан хэлбэл "Тийм ээ. Манай говь нутагт бол бүрч намхан сайхан байдаг юм. Ийм нам гүмшин адуу манад уужим талын дундуур эсхрэн давхиж явхад мөн сайхан шүү" гэж бадам сэтгэл хөдлөнгүй ярив. "Чи нутгаа санаж байна уу? Тэгвэл хармаар юм. Нутаг орно саналгүй яах. Гэсэн ч нутгаас илүү чи санагдах юм байна. Гайгүй хэлгүй. Нэрэ шүү. Би чамайг анхаарсан тэр нэгэн сайхан өдрөөс хойш чамд хайртай болсон юм. Түүнийг одоо болтол хэлж зүрхлээгүй яваа шүү дээ. Гэсэн ч чи миний сэтгэлийг бүрэн ойлгосон болохоор за найз минь өөр сони юм ярил л та. Юу ярих вэ? Бид хоёр ярилгүй уудтал дууг исох дуртай шүү дээ. Үнэхээр тэр хоёр болцож уулзаад баг юм ярихгүй бие биенээ харан инээж байгаад салдаг байсан билээ." Цэнгэл бадмын мөрийг түшээд урагшаа харлаа. Эрдэнэт уулын орой хажуу биелд энд тэндгүй зоосон цахилгаан дэнлүү шөнийн одод мэт ярилцсан гялалцаж байна.
Тэнд хөр суулгах ажил шөн боллоо гэд хормын төдийч зогсож саатлгүй өргөлжилж буй ажээ. Хөр суулгах нөсрөх ажлын бөглүүхэн чимээ намрын шүний нам гүмийг эвдэн. Түүнээс зүүн тиш үйлдвэрлэлийн бааз баяжуулах комбинат барьж байгаа газар олон гэрэл ярилцсан. Баран өмнө ч гэсэн Эрдэнэт хотын хорооллууд дээр ажил өргөн гэрэл гээгэн тодхон ярилцсан. Эрдэнэт уулын арын урт хөндө энэ шүн тэр аяраан захилгаан гэрэл домбон авраг их ажил өрнөн буй элхэн байлаа. Чи даарч байна уу? Гэд бадам хуучин шинэлэн өмөргөв. Бадам одоо хэрдээ энгийн хувцастай болж амжаагүй л яваа юм. Өөрөө нөмрөлдөө гэвэл бадам инээд алдан цэргийн хүн чинь даардгүй юм аа гэв. Чи одоо цэрэг биш шүү дээ. Гэсэн ч цэргийн алба надад тесвэр хатууж л олгосон юм. Цэргийн шинэл гэдэг дулаахан эд байна шүү. Цэрэг ирсийг ямар ч хүйтнээс хамгаалж чаддаг юм. Харин миний хувьд бол чиний сэтгэлийн халуун энэ шинэлээс илүү илчтэй. Болилдо хайртай гэдгийг чинь мэдлээ. Өөр илүүгээр юу хийх вэ? Би ч бас чамд. Батам ийм их сонсоод туйлгүй баярлан арт хүүхнээ тэмрэн авч дахин дахин үнсмээр санагдсан боловч бүдүүлэг зан гаргалаа гэж уурлаж магадгүй гэж болгоомжлон бие хүчлэн барьжээ. Сэтгэлтэй болсон хоёр залуу бие биедээ хайртай дуртай гэдгээ нэгэнд мэдлэлсэн болохоор тэр талар дахин ярьсан ч үгүй. Ирээдүйн сайхан амьдралаа тус бүртээ тунгаан бодож өдөр шөнө гэж ялгалгүй өрнөн байгаа их ажил үйлсийн шүнийн зураг төрхийг бахтан ажиглаж суулаа. Тэр хоёрын хинэнч гисэн Эрдэнэтийн суур тавигдаж байхад ирсэн. Өнгөрсөн 2 жилийн дотор хичнээнч олон барилга ажиглалтанд орсныг үнэндээ тоолж мэдхэд бэрх болжээ. Бариатал байсан, бариатал бай. Өдөр өнгөрөх тусам шин шин барилгын сүр тавьж байна. Шин хотын анхны хороолол аль хэдийн дуусаж, 2-3 дугаар хороолол нэгэн зэрэг баригдаж байна. Шин хот үйлдвэрлэлийн бааз, олон үйлдвэр, уулын баяжуулах комбинат, төмөр зам, сэлэнгээс ус татах хоол, өндөр хүчтлийн шугам гээд юм бүгд нь зэрэг зэрэг сүндэрлэн босож, нэгэн зэрэг дуусаж, нэг л өдөр хамаг юм нь бэлэн зэлэн болж хүчрэхг үйлдвэр ашиглалтанд орхон тэмч холын юм биш болсон ил байна. Бид ажиллах үйлдвэрэн суух орон сууцаа ирээдүйн хүүхдийнхээ суралцах сургуулаан барьж байна гэж бадам сэтгэл хөдлөн өгүүлбэл цэнгэл хүүхдтэй болно гэхээс ичих шиг болж хүүхдэн ч юу вэ те гэвэл бадам гайхан харж хүүхэд гэдэг маань өрх гэрийн халуун амин холбоо улс гүрний бат тулгуур баг нь болох ирээдүйн их хүч юм. Манай хүүхдүүд гээд цааш нь ярих гэтэл цэнгэл түүний үгийг таслан цээжиг нь налаад ингээд унтмаар байна гэвэл унталтаа чамайг минь юуч цочооч сэрэхгүй гэж бадам өгөөлөв. Цэнгэл нээрэн унт бололтой аяархан амсгална. Бадам түүнийг сэрэхгүй хичээн огт хөдөлсөнгүй. Намрын намуухан амглан сайхан энэ шин амраг хоёрт ирээдүйн сайхан амьдралын үү таалгыг нээн өгч Эрдэнэтэд үрд амьдран суухын бэлэг тэмдрийг бүрдүүлжээ гэж хэлж болно. Сэтгэл дотор уучран тэнийсэн намрын ийм сайхан намуухан шин юутай сайхан. Энэ сайхан шин зөвхөн Цэнгэл бадам хоёрт аз жаргал сайн сайхны үрдийн замыг нээж өгсөн төдийгүй Эрдэнэтийн олон мянган хүний амьдралдч гэгэмрөө үлдээсэн сайхан шүн вилээ. Намрын намуухан шүний үл мэдхэн зөөлөн салхи. Амарглан танилцсан хос залууд цаад хийхгүй гэсэн шиг сулхан шивгэнсээр. Зохиолыг бичсэн намсрайн банзрагч, зохиолыг уншсан ойдвийн Батсүх.